Аливаа асуудлыг хэрэгс хэтэрсэн хойно шийдэх гэж зүтгэх нь цаг хугацаа болоод эдийн засгийн хувьд ихээхэн хохирол дагуулгыг та бид мэднэ. Мэдсэн адлаа өөртөө яагаад эрслээс хамгаалж чадахгүй байна вэ? Магадгүй үзэгч та төм бөм мэдээлэл дунд төөрөд байна. Үнэн бодит мэдээллийг олж авч чадаж байна. Үүнд хариулт гарцыг өгөхөөр вакцин тогшоов үзэгч танд хүрч байна. Эрүүл Монголын төлөө вакцин тогшоов нийгмийг дахлааж байна. Арамт үзэгчтэй вакцин тогшоов танд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн зочноор их барих эмэгтэйчүүд Урогинекологийн эмч клиникийн профессор эмнэлгийн ерөнхий захирал Нармандахын Энхтайван оролцож байна. Нармандахын Энхтайван их барих эмэгтэйчүүд урологийн эмч клиникийн профессор тэргүүлэх зэргийн эмч эмнэлгийн захирал Монголын эмэгтэйчүүдийн шээс задгайралтын нийгэмлэгийн тэргүүн мэрэгжил эзэмшсэн байдал 1990-од амгаах ухааны дээд сургуулийг хүүхдийн эмч мэрэгчлэр 1992 онд сэхэн амьдралах эрчимт эмчилгээний эмч 1996-нд их барих эмэгтэйчүүдийн эмч 1997 онд эхо оншилгооны эмч 2002 онд урологийн эмчийн мэрэгжил тус эзэмшсэн. Мөн бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад ард улс, Итали, Япон улсад эмэгтэйчүүдийн мис засал болон эмэгтэйчүүдийн шээс задгайралт өтрээний мис заслаар мэрэгжил дэвшлүүлсэн. Ажилласан байдал 1990-с 1991 онд Булган аймагт эмчээр 1992-оос 1995 онд 3 дугаар амаржих газарт сэхэн амьдралах эрчимт эмчилгээний эмэгтэйчүүдийн эмчээр 1996-аас 2004 онд эхнэлгсэн эрдэм шинжилгээний төвд эмэгтэйчүүдийн мис заслын эмчээр тасгийн эрхлэгчээр 2004 оноос эмэгтэйчүүдийн мис заслын эмнэлгийн захирлаар 2016 оноос Монголын урологийн нийгэмлэгийн тэргүүнээр тус ажиллаж байна. За орой өдрөө танд. За баярлалаа. Танд болон танай хамт олон гэсэн урьж оролцуулж баярлж байна. За баярлалаа. За тэгэхээр Энхтайван эмчийн хувьд эмэгтэйчүүдийн эмчээр бас хэдэн жил ажиллаж байна тийм ээ? За би эмэгтэйчүүдийн эмч болсноос хойш нийтдээ 28 жил ажиллаж байна. Ер нь бол миний яг мэрэгжлийн талаар бол би өөрөө бол их барих эмэгтэйчүүдийн мэрэгжлийн эмч энэ чиглэлээр яг тасралтгүй нэг салбартаа ажиллаж байгаа гэдэг үднээс ойлгож байна. Тэгэхээр эмэгтэйчүүдийн эмнэлгээр бол таныг аюул сайн хүмүүс мэднэ тийм ээ. За тэгэхээр мэдээж яг эмэгтэйчүүдээ нөхөн өрчгөө салбарт бол мэдээж таныг бас урьж оролцуулахаас өөр аргагүй байдалтай байлаа. Яагаад гэвэл өнөөдөр нийгэмд эмэгтэйчүүдийн нөхөн өрчгөө өөр хүндэлт хүсээгүй жирэмслэл гэр бүл төлөвлөлт гэдэг асуудал маш тулгамдж байгаа асуудал нэг л дээ. Тэгэхээр энэ чиглэлээр бас яриагаа өрнүүдэй гэж бодож байна. За тэгэхээр одоо яг өнөөдрийн нийгэмд тулгамдаад байгаа нэг асуудал юу вэ гэхээр эрэлт байгаад байна. Эмэгтэйчүүдийн дунд тийм ээ үзлэг шинжилгээнд хамрагдах. За тэгээд нөөж хүсээгүй жирэмслэлт ч бүх талаар одоо эрэлт байгаад байна. Үүнийгээ дагаад чанаргүй одоо эмчилгээ үйлчлэгээ тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа газрууд нэлээдгүй байна л да. Тэгэхээр яг эмэгтэйчүүдийн хувьд эмчийг хэрхэн сонгох юм тийм ээ? Эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ нөхөн өрчгөн тусламж үйлчлэгийг хаанаас авах ёстой юм? Эдлаар яриа эхлэе. Ер нь эмэгтэй хүмүүс бол эрүүл мэндэд анхаарахын тулд жилдээ нэг удаа байнгын тогтмол үзүүлж гэсэн шаардлагыг л ер нь эмчнэр бид тавьдаг л да. За нэгдүгээр эмчид үзүүлэхийн тулд та эмэгтэйчүүдийн эмчтэй нөгөө мэрэгжлийн зүгээс нь татвар үзлэг гэж хэлдэг манайхны хэлдэг. Тэрийг хийх ёстой. Хоёрдугаарт нь эхо онцлогоо тэр умаа өндөвчний хэлбэр хэмжээ хэвэн байна уу? Янз бүрийн миом киста гэж манайхны ярьдаг тийм гарсан байна уу? Дараачийн хэлцэнд бол умаа хүзүүнээс тэр эсийн шинжилгээ гэдэг юм бол гарцаагүй өгөх хэрэгтэй байдаг. Яагаад гэвэл тэр умаа хүзүүнээс умаа савны улаалт шарах тэр умаа хортой хавдар тэндээс гардаг. Тийм учраас ер нь жилд нэг удаа тэр эсийн шинжилгээг бол заавалч өгч явах хэрэгтэй. Хоёрдугаарт нь манайхны хэлдгээр нөгөө нацийн буюу мазокны шинжилгээ. Ер нь бол нөгөө өвтрээгээр гарах цагаан амны хэмжээ бол тухайн хүний биеийн эсрэг үүсэл дархлаа, бэлгийн хайвдагчаас гэл их олон янзын шалтгаанаас болж ихсэж болдог. Тийм учраас тухайн урд нь шинжилгээгээ өгөөд энэ хэвийн байна уу, эмгэг байна уу, нөгөө өвтрээний нянгийн өрөвсөл байна уу, мөөгцрэх байна уу гэдгийг бол гарцаагүй ер нь бол тодруулж байх ёстой. Харин яг тусламж үйлчлэгээ чанартай хүргэж байгаа юу, үгүй юу гэдэг нөгөө нэг иргэдийн зүгээс тийм ээ сонголтоо хийхдээ бас ямар одоо шаардлагыг тавьж ийж тухайн эмчээ, тухайн байгууллага сонгох шаардлагатай юм бол. За энэ бас яахаарахгүй нийт би өөрөө эмэгтэйчүүдийн эмч учраас би ярьж байгаа шүү тийм ээ. Эмэгтэй хүмүүс маань ер нь бол зүгээр эмчээ бол буруу сонгох тийм тохиолдлууд бол байдаг л да. За би яагаад тэгж бодож байна гэхээр ер нь бол манай мэрэгжлийн хувьд их барих эмэгтэйчүүдийн эмч гэсэн тийм мэрэгчлээ төгсдөг.
Эх барих гэдэг нь бол нэг юмсандаа нөгөө төрөл жирэмсэлтэй холбоотой. Нөгөө эмэгтэйчүүд гэдэг нь болохоор жирэмсэн биш эмэгтэй ийм хоёр мэндийн асуудлыг эмч бол эмэгтэйчүүдийн эмч бол цогцоор навч явдаг. За гэтэл яг хөөхтөр ер нь бол манай төрөөс барьж байгаа нөгөө бодлогын төвшөнд юм уу ер нь жирэмсэн их бол эрүүл байх ёстой. Энэ эрүүл ихээс эрүүл хүүхэд төрөх ёстой гэсэн ийм бодлого барьж явдаг. Энэ үүднээсээ бол манай эх барихынхаа тал руу бол манай юу гэдэг ихэд эрүүл мэндийн яам төрөлсгийн зүгээс барьж байгаа гол бодлого бол тийшээ явцдаг. Гэтэл нөгөө эмэгтэйчүүдийн салбар гэсэн энэ юм нь бас уг нь тэнцвэр байх ёстой л эмэгтэйчүүдийн асуудлыг бол доош нөгөө буулгачдаг. Энэ салбар жаахан дутагдуулцдаг. Тэгэхээр эмэгтэйчүүдийн нөхөрчгүй асуудал орхигдоод байна гэж ойлгож болох юм тийм ээ. За нөгөө эх барих гэсэн нөгөө нэг утга авч үзэх юм бол тэгж ойлгож болно. Яг энэ эмэгтэйчүүдийн салбар дотор бол маш их олон салдаг шүү дээ. Ер нь бол зүгээр эмэгтэйчүүдийн эмч гэж байгаа. Оросоор бол гинеколог гэж байгаа. Энэ эмэгтэйчүүдийн эмч нь бол дотроо бол эмэгтэйчүүдийн нөгөө дотоод сүрлийн булчирхаан эмч, эмэгтэйчүүдийн хортой хавдрын эмч, эмэгтэйчүүдийн мэс заслын эмч, эмэгтэйчүүдийн дурангийн эмч, эмэгтэйчүүдийн хөхний эмч гэл ингээл дотроо маш их олон салаа явчихдаг. Тийм учраас манай нөгөө үйлчлүүлэх гэж байгаа эмэгтэй хүмүүсийн хэрэг эмнэлэгт үзүүлэхээр болбол нэгдүгээр бол заавалчгүй эмчээ сонгохын тулд би аль чиглэлээр нь үзүүлэх вэ гэдгийг бол гарцаагүй энийг бол өөрөө бодож, судалж, эмчээ судалж, эмнэлгээ судалж яг энэ миний үзүүлэх гээд байгаа эмч мөн үгүй нэгдүгээр үзнэ. Хоёрдугаар яг хөвгтөр ер нь умаа миомта юм уу умаа кистата гэдгсэн байх юм бол энэ эмч яг хөвгтөр эмэгтэйчүүдийн талаар бол эхо тал руугаа давнгаа сайн хардаг. Эмэгтэйчүүдийн мэс заслихын тал руугаа олон жил ажилласан дадлага туршлагатай эмч байх юм бол тийшээ сонголтуудаа хийлгэсэн дээр магадгүй тэр хүний юун дээр хөхөн дээр янз бүрийн нөгөө өөрчлөлтийн тэр юм байх юм бол тэр эмэгтэйчүүдийн хөхний эмчгээд мэрэгжлийн эмч байна. Тэгвэл тэр эмч дээр очиж үзүүлээ шинжилгээ юмнуудаа үзүүлэх юм бол магадгүй одоо надаас илүү тэр хөхөөрөө дагнсан эмч нь илүү танд одоо нөгөө туслах болцоотой л гэсэн үг. Тэгэхээр эмчээ судлах шаардлагатай. Гарцаагүй энэ бол ерөөсөө тийм. Урд өмнө бол ерөөсөө л эмэгтэйчүүдийн эмч гэл нөгөө их барихын эмэгтэйчүүдийн энэ хоёр бүгдээрээ бүх юм шийддэг гэсэн ийм асуудал байдаг байсан. Одоогийн нөхцөлд олон улсын төвшөнд яагаад байх юм бол энэ дотор их ийм олон янзын под салбаруудтай болцсон. Яг энэ чиглэлээр нэг ийм ерөнхий мэрэгчлэр биш нэг мэрэгчлэр дагнж ажиллах шаардлагатай гэсэн юм бол тавьчаад байгаа үйл тээ. Тэгэхээр дараагийн нэг асуудал одоо мэдээж орчин үед дагаад эмэгтэйчүүдийн дунд маш олон одоо эрэлт хэрэгцээ гараад байна. Зөвхөн нөхөрчхөн эрүүл мэндийн тулгамж байгаа асуудал шийдэхээс гадна за бас гоо сайхны чиглэл рүү бас нөхөрч эрүүл мэндийг бас орчин үеийн чиг хандлагаас тийшээ чиглэж байна л да. Тэгэхээр үүнийгээ дагаад нэг борооны дараа мөөх шиг гэдэг шиг гоо сайхны хувийн эмнэлгүүд за мөн салооннууд тийм ээ одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлээд байна л да. Энэ дээр та ямар байр суурьтай байдаг вэ? За ер нь одоогийн энэ манай Монголын анх хүн бол ер нь мундаг хөгжиж байгаа шүү дээ. Нөгөө хуучин нөгөө социализмын үетэй харьцуулах юм бол энэ дээрээс эрсдэс юм ялгаан тэрмэд гарцсан. Ер нь дэлхийн нийтийн нөгөө хандлагч гэсэн тийм болцсон. Саяны би тэр нөгөө ярьдаг чинь нөгөө нэг чиглэлээр дагнж ажилдаг. Тэрүүгээрээ бүр ингээ бараг тасраад явчихсан. Тэгээд нөгөө эмэгтэйчүүдийн эмчнэр хүртэл байж байгаа яг тэр чиглэлийн юм гарч ирэх юм бол нөгөө эмчрээгаа энэ хүнийг үзээд яг нөгөө илүү сайн мэддгээр таны онц мошиг тавиад гэдэг үүднээс чиглэлээр нөгөө бие биенлэгээ явуулдаг болчихсон. За дээрэс нь бол ер нь эмэгтэйчүүдийн мэсцлийн чиг би олон жил хий сууцаж би мэсцэлтэйгээ холбогдож байгаа шүү. Ер нь бол эмэгтэйчүүдийн мэсцлийн чиг хандлага өөрчлөгдөж байгаа шүү дээ. Манай Монголын нэг уламжлалт буюу нөгөө дэлхийн нийт урд өмнө хийгдсэн хагалгаа мэсцлийн үндсэн арга бол нөгөө хөвлөгийн нөгөө босоо юм хөндлөн зүсдэг. Нээдэг. Одоо энэ эмч нэр нь бараг л байхгүй болох тал руугаа орж байна. Зарим одоо нэг одоо жишээлх юм бол манай түнш солонгос эмнэлэгтэр байх юм бол эмэгтэйчүүдийн урд өмнө хөвлөгээр хийдэг байсан хагалгааны орог 90% дандаа дурангаар хийдэг болчих. Одоо жишээлх юм бол манай эмнэлэгтэр ихэд эмэгтэйчүүдийн бас л тэр нөгөө мэсцлийн өвчнийг хөвлөгээр хийх хагалгааг бид нар ямарсан 70%-тайгаар бид нар дурлал шилжүүлсэн. Энэ бол бидний нөгөө нэг дэвшил байгаа байхгүй юу? Тэгэхээр ер нь бол цаашдаа бол одоо өндгөвчний уулынхаа ч юм уу умаа савны гаднах жирэмсэн гэсэн ийм хүмүүс хэрвээ хагалгаа мэсэлд орох юм бол ер нь дурангаар бол Монгол улсад их бүрэн дүүрэн боломжтой болцсон. Хамгийн гол нь яг хөвгтөр хувийн хвшлийн эмнэлэгт бол энэ бол боломжтой. Зүгээр улсын эмнэлэг дээр бол нөгөө яг энэ талаараа мэрэгсэн юм чинь цөөхөн байдаг учраас ажлын цагаар орох шөнийн нөгөө нэг жижигуртай үед нөгөө дурангийн хагалгааны төр орохгүй хөвлөгээр энэ төр орох тохиолдлууд бол байж байгаа л да. Тийм учраас энэ юмнуудыг бол ер нь бид нар цаашдаа
мэргэжлийнхаа төвшөнд ярьж байгаад ер нь бол бүх хагалгаанууд бол дурангийнхаа тал руугаа ордог тал руу бид энэ орох баг. За саяны нэг дээр бас нэг анхаарал татдаг бас нэг юм ярьчлаа. Нэгээсэндээ нөгөө мэргэжлийн бус хүмүүс танаа эмэгтэйчүүдийн нөгөө эрүүл мэндийн тал руу чинь хэлбэж ороод байгаа юм биш үү? Одоо интернет, сошиал ертөнц юм үзэгдэл янз бүр юм байна шүү дээ. Жишээлх юм бол юу л да эмэгтэйчүүдийн одоо юуны өвтрэнд чинь гой сайхан лаа энийг хийчих юм бол өвтрээ чинь чангаар чинь цагаан амны хэмжээ нөгөө бэлгийн замын баг нөгөө халдварт өвчин чинь бараг л зүгээр болчихно. Бараг халдварт өвч авчих юм бол та эмчэд үзүүлээ тэр бараг надаас энэ нэмээд аваад өвтрэндээ энийг хийчих юм бол 100% эдгэрнч гэдэг юм уу. Айсвал тэр өвтрэний нөгөө лазер эмчилгээ тэргээл их олон янзын юмнууд бол байгаа. Олон янзын гоо сайхны салоонууд ч байгаа. Зүгээр миний бодоход бол хэрвээ янз бүрийн эмэгтэйчүүдийн эрүүл мэндтэй холбоотой юм хийх гэж байгаа бол тэр тусмаа өвтрэнд нөгөө нандин эргэтэн дээр юм хийх гэж байгаа бол энд заавалчгүй эмэгтэйчүүдийн нарийн мэрэгжлийн лэмж байх ёстой. Түүнээс биш нөгөө хин нэгэн дуртай зүгээр нэг курс хийсэн ч байдаг юм уу, дунд мэрэгжлийн хүн ч юм уу, альсвал мэрэгжлийн гоо сайхан ч гэдэг юм хүн бас тэр эмэгтэй хүний нандин эргэтэн лөө ч нөгөө өвтрээр үлэн янз бүрийн лазер хийж гэн гээл нөгөө нэг баг жинтээр оруулдаг юм уу, тийм юм ерөөсөө байж болохгүй. Би яагаад энийг байж болохгүй гэж юм тэгэхээр энэ дотгошоо хийж байгаа энэ эмчилгээ үйлчилгээ янз бүрийн ажилбар юмнууд чинь бүгдээрээ энийг дагаж эрсдэл дагж өгдөг. Эрсдэл байдаг. Тийм учраас энэ эрсдлийг чинь нөгөө байхгүй болгохын тулд их барих эмэгтэйчүүдийн эмчилгээг л бэлтгээд байгаа байхгүй. Тийм учраас энэ дээр их барих эмэгтэйчүүдийн эмчир нь мэрэгжлийнхаа талаас энэ тал руу хэрвээ юм хийж өгөхгүй бол зөвхөн нэг лазер эмчилгээг мэрэгжлийн бус хүн хийлээ гэх юм бол нөгөө өвтрэнд нөгөө нэг үрвсэл байвал яах юм. Нөгөө тэндээс халдвар гаруул яах юм. Нөгөө өвтрэнд нь шарх үүсвэл яах юм. Нөгөө БЦ вирус нөгөө халдвар гэдэг нэг юмнууд нь байд. Дээрээс нөгөө хэрглэж байгаа тэр эмч байдаг юм уу, биологийн идэвхт бодисч байдаг юм тэр өвтрэнд хийж байгаа лама энэ тэр юмнууд яг нөгөө нэг чанарын шаардлага гэдэг юмыг яг хангасан юм уу? Энэ тухайн улс орондоо хүлээн зөвшөөрөгдсөн юм уу? Энээс гарах янз бүрийн эрсдэлтийг тэр хүн даах юм уу? Альсвал дараа нь болохоо байх юм бол эмэгтэйчүүдийн эмчтэр очих юм уу? Бүр тэгээ чаашлах юм бол одоо нөгөө нэг аимшиг нөгөө мэдээ байгаа шүү дээ. Нөгөө нэг дох гээд саяхан ихл одоо нэг 2 удаагийн тохиол илэрлээл гэж байна. Тэм юм байна уугүй юу гэдгээс урдум нөгөө шинжилгээ тэр юм хийх хэрэгтэй. Нэгдүгээр тэр юмнууд байхгүй. Тэгэхээр энд янз бүрийн нөгөө эрсдэлтэй нэгээсэнтэй эмэгтэйчүүдийн эрүүл мэнд буюу тэр нөгөө нандин эрхтний асуудлыг нөгөө бизнесийн нүдээр л хараад байгаа л байдал. Энэ бол ерөөсөө л байж болохгүй. Тэгэлээ урогинекологч эмч гэдэг тийм ээ хүмүүс бас хэрэг хүрлцээтэй байт юм бол. За баярлалаа. Яг энэ нөгөө нэг эмэгтэйчүүдийн салбарын нөгөө чиглэл авч нарийсж байгаа талаар та ярьж л байна л да. Наа чи бас их гоё санаа. За ерөнхийдөө бол манай эмэгтэйчүүдийн эмч нар бас чиглэл ингээ аваад ингээ нарийсаад явхад бас ялангуяа нөгөө улсын эмнэлгийн эмч нарт бол жаахан хүндрэлтэй. Нөгөө төсвийн асуудал, гадаадын нөгөө сурах нөгөө санхүүжилтийн асуудал гэдэг олон юм биелдэ. Магадгүй тэр эмчигээ бэлтгэ гадагшаа явуулангууд нөгөө эмч нэрэнгүүтээ нэг жил ажиллаад юм уу эмнэлгээс гараад явчихдаг ч юм уу. Тэгэл нөгөө эмч нөгөө сурсан юм аа нөгөө эмнэлэг эмч нартай нөгөө заа сургаж өгдөгөө зөвхөн өөрөө ингээ аваад гарчдаг юм байна. Ерөнхийдөө бол эмэгтэйчүүдийн салбар тал руу бол хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд нь бол нэлээд сайн орж байгаа шүү. Ер нь бол нарийн чиглэлүүд авч байгаа. Энэ яг үгээр тодорхой хэмжээгээр хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллага эмнэлгүүд маань өөрийн гэсэн санхүүжилтийг өөрийнхөө югаар л нөгөө нэг менежмент янз бүрийн юмудаа хийж л нөгөө мөнгөө босгодог учраас энэ салбар манай Монголд энэ болохгүй. Энэ дээр бид нар хөрөнгө оруулалт энэ эмчигээ бэлтгэе гэдэг үгнээс бид нар ингээд цаашаа ингээд явж байгаа. Жишээлбэл бас сая нэг Урогинекологийн гэдэг нэг бас нэг эмэгтэйчүүдийн нэг салбар нь л да. Уроо гэдэг нь болохоор урлаг буюу нөгөө бөөр давсганы эмчийг хэлдэг. Гинеколог гэдэг нь эмэгтэйчүүд. Нэгээсэндээ эмэгтэйчүүд урлагийн эмч хоёрын курсыг хамт хийсэн үнийг урогинекологч эмч гэж хэлж байгаа. За энэ эмчийн гол асуудал нь юу хийдэг вэ гэхээр ер нь нөгөө төрөлхтэй холбоотойгоор эмэгтэй хүний нөгөө ханиалагч натэлх инээж хөрхөө шээс гардаг гэдэг нэг юм альтер нэг зовор байдгийг. Энэ зоврыг ерөөсөл эмчилдэг, оншилдог эмчий чинь урогинекологийн эмчил гэж байгаа. Шээс гал эмгэг гэсэн тийм. Тэнгууд энэ яаж вэ? Эмэгтэйчүүдийн эмч биш, их барихын эмч биш, бүр урогинеколог гэдэг эмч эмчлэх хэрэгтэй гэсэн нэг юм нарийн болоо ороод ирж байгаа байхгүй юу? Яг энэ шээс задгайралт гэдэгтэй холбоотойгоор явах юм бол ер нь судалгаан дээр ягаад юу байдгийг шүү дээ. Төрсөн 3 эмэгтэйгийн нэгэнд нь шээс нэлтийн зовор байдаг гэсэн судалгаа байдаг шүү дээ.
төрсөн 3 ээжийн нэгэнд нь бол энэ эмгэг байдаг. Энэ дэлхийн дахиныхаа Монгол улсынхаа. За ер нь бол дэлхийн дахин гэсэн улс орныхоо юмнуудаас шалтгаалаад янз бүр. Тэгтээ ерөнхийдөө байна. Жишээлх юм бол манай Монгол улсд бол нөгөө төрөлтийн тоо их байдаг. Ер нь баг нөгөө дундаж төрөлт нь 3.1 гээд бусад нөгөө нэг цөөхөн төрдөг улс оронд бол 1.1 мэг энтер байж хэвчээтэй. Манайх бол нөгөө олон төрөлттэй учраас энэ төрлийн зовоор юмнууд нь их гардаг. Яг ийм их зовоор гардаг энэ асуудал нь эмэгтэй хүнд байгаад байгаа учраас энэ зах зээл гэдэг юм энийг мэдэрч байгаа учраас тэр хувийн хүмүүс нөгөө нэг янз бүртэй гэж чангалаад өгөө баргал энэ нэг үргэлжлэхин бол бараг нөгөө шээс задгайралт гэдэг юм чи байхгүй болсон 100% гэл нөгөө нэг баталгаагүй юм яриад байгаа юм энэ. Энэ шээс задгайралт гэдэг энэ асуудлыг хэрвээ ярьж байгаа бол мэрэгжлийн хэмжээсэн зөвлөгөө аавна. 1 2 3 гэсэн юм 3 зэрэг байдаг. Тэр 2 буюу 3 дугаар зэргийн үедээ оролцлоо байх юм бол энд хагалгаа мэтлэг хийхгүй бол ерөөсөө үр дүнгүй. Зүгээр 1-р зүргийнхаа үедээ байх юм бол лазер эмчилгээнд төр хийх юм бол үр дүнтэй. Тэгэхээр ийм хийх гэж байгаа бол заавалчгүй мэрэгжлийн эмч нөгөө зэрэгтэй нь уйлдуулж байж мэрэгжлийн эмч тэр өвтөр энэ лазер эмчилгээг юм уу альсвал тэр одоо нөгөө өвтөрөнд нүртэл нөгөө PRP нөгөө пилер мэлэр ботокс юм ч хүртэл хийдэг болцсон шүү дээ. Нэг юмсантай нөгөө мэслэхээ харгаасаа заахан татгалзаар энгийн болж өгвөл өөрийн төлөв юмнуудын л өөртөө зориулъя гэсэн ийм чиг хандлага бол яваад байгаа. Тий. Тэгэхээр ер нь бол эмэгтэйчүүдийнхээ бас яг энэ нөгөө нарийн мэрэгжлийн эмчрэг бол бид нар бол гарцаагүй л ер нь бэлтгэл ёстой. Би ч гэсэн өөрөө эмч бас их хүрлцээтэй байна. Эмэгтэйчүүдийн эмч нар бол ер нь зүгээр их барих эмэгтэйчүүдийн эмчгээд мэрэгчлэрээ төгсөж байгаа учраас бол энэ эмчийг бол энэ бол их барих эмэгтэйчүүдийн эмчил гэж хэлнэ. Урогинекологийн эмчийн хувьд? Урогинекологийн эмч бол Монголд бол ер нь 5 эмч байдаг шүү дээ ер нь бол. Яг тий. За анхны урогинекологийн эмч нь би 2002 онд 1-р эмнэлгийн уролцлоо гэдэг тасаг дээр би курсыг би хийж байсан анхны эмч. Дээрээс нь дахиад 4 эмч болохтаар 50 улсад бүр гадагшаа явж мэрэгчлээ дэвшлүүлсэн юм хүмүүс байна. Энэ бас л анхаарал татдаг нэг 3 төрлийн эмчтэй гэж бодохоор бас айгүй харамсалтай тоо юм л да. Эрэлт бол маш их байгаад байна шүү дээ тийм ээ. Эрэлт бол их байгаа. Тийм учраас бид нар энэ эрэлтийг үндэслээ бид нар энийг мэрэгжлийн нөгөө нэг урогинекологийн нийгэмлэг гэдэг юм бид нар байгуулсан. Нөгөө нэг 5-6 мэрэгжлийн хүмүүс бид нар нөгөө хоорондоо их нээлж нэгдэж байж дараа нь эмэгтэйчүүдийн эмчнэртэй бусад эмчнэртэй энэ нэмийг ингэж онцлон шүү. Ингэж эмчлэн шүү. Хаалгагийн нээж байгаа. Энэ нэмийг бид нар одоо хийгээд эхэлсэн байгаа. Энэ л бас л нөгөө нэг эмэгтэйчүүдийн нэг дутгаж байгаа нэг салбарын асуудлыг бид нар чиглүүлж нэг зөв голдролд оруулах л гэж байгаа. Нэг юм дээр баг дээр нь голдрол оруулж өгөхгүй бол цаашдаа нэг алдчих юм бол хэцүү шүү дээ. Ер нь бол бид нар бол мэднэ тийм ээ. Тэгэхээр энэ дээр та яллаа 3 эмэгтэй тутмын нэгэнд нь тийм ээ шээс задгайрах эмгийн бас завир илэрдэгэ гэж ярьж байна. Тэр тусмаа манай Монгол улс шиг тийм ээ том хүүхэд төрүүлдэг, олон дахин төрдөг ийм одоо эмэгтэйчүүдийн хувьд энэ бол маш их тулгамдсан асуудлын нэг гэж би бодчихлоо. Гэтэл ийм их эмэгтэйчүүдэд эрэлт байгаад байхад Монгол улсын хэмжээнд яг урогинекологч эмч тавхан байна гэхээр бас арай л өрөөсгөл байна л та. Тэгэхээр энэ чиглэлийн бас боловсон хүчнийг бэлтгэх тал дээр танаа бас нийгэмлэг ажиллах уу? Ер нь манай эмнэлгийн ерөөсөө манай нийгэмлэгийн гол зорилго нь тэгэхээр нэгдүгээр эхний ээлжинд эмэгтэйчүүдийн эмчрэг онцлогын талд нь бид нар зөвлөгөө арга зүйн зөвлөгөө энэ юмнууд өгч нэг онцлогыг бид нар сайжруулна. Дараа нь дахиад тэр эмчнэрээс төхөөрлөж байгаад хагалгаа мис заслын хийдэг. Нэг юмсандаа нэг дэлхийн төвшөнд хийдэг юм эмчилгээний арга марга гэдэг манай Монгол оронд хөгжсөн шүү дээ. Жишээлх юм бол тэр нөгөө ханиалагч найтилгүй шээс нэгөөсөд эмэгтэй хүн байх юм бол 95% үр дүнтэйгээр хагалгаа мислэдэг тийм арга техник энэ нэвтэрсэн. Одоо тэр юмнуудыг л хамгийн гол нь нөгөө эмчнэртэй зааж хэлж өгөхгүй бол зарим эмэгтэйчүүд нь яг ийм мэрэгжлийн эмч байна гэдгийг нөгөө мэдтгүү. Тэр тусмаа хөдөө орон нутгад буюу хөдөө суманд байгаа нөгөө мал аж ахуй дээр байгаа нөгөө хүмүүс маань л энэ юмнуудыг л мэдхгүй. Тийм учраас бид нар ерөөхдөө нөгөө эмчээ сонгох дээрээ чиглэлийн эмчийг олж байгаа. Тийм учраас бид нар энэ төлөхийн хөдөө орон нутгийн эмчрэг бол нэлээх наашин татвар сургалтантай хамруулна гэсэн нэг тийм бодол байна. Дараагийн нэг юм сая ярьлаа. 3 эмэгтэй тутмын нэгэн шээс задгайралтай гэхээр энэ бол нэлээх өндөр тав байна. Энд чинь баг гэж байна шүү дээ. Зөвхөн яг эмчийн хувьд бол яг одоохондоо бол болно. Мэдээж бол цаашдаа бол нэг 10 эмчийн хувьд бол Монгол улсын эмчид бол хангалттай юм байна. Нийт нөгөө нийт нөхөрч хүн насны хэдэн эмэгтэй байна. Төрөлт нь хэд байна гэдэгтэйгээ холбоотойгоор нөгөө урогинекологийн эмч хэд байх вэ гэсэн энэ юмнуудыг уялдуулаа үз. Тэгэхээр ер нь манай Монгол улсд бол 10 яг мэрэгжлийн нэг сайн эмч явахтал тэр нь бол хангалттай. Дахиад наад тоноос чинь дахиад нэг хүнд тоо хэлжээ. Би эмэгтэйчүүдийн эмчээр бол олон жил ажилласан гэсэн. Ер нь төрөлт явагдана гэдэг чинь бол
нөгөө эмэгтэй хүний нөгөө өвтөр нат чинь маш их өөрчлөлтийг өгдөг. Энэ өгдөг гэдгийг бол нөгөө эмэгтэй маань төрсөн эмэгтэй маань ч гэсэн өөрөө мэддэг. Нэгээсэндээ төрхөөс өмнө ямар байсан, төрсний дараа үед ямар болсон. Бөөр тэр үтгээл нөгөө хань ижил мэдээж нөгөө нэг хайр дурлал гэр бүлсэн хосууд энэ хосуудын чинь бүх юмыг нөгөө баталгаажуулахын тулд нөгөө нэг нандин эрхтний харьцаа юу бэлгийн харьцааны асуудал гарна шүү дээ. Энэ бэлгийн харьцааныхаа үедээ эрхтэй эмэгтэй аль тал нь ер нь их сайн анхаарч явахгүй л болохгүй тэнд маш их өөрчлөлт байдаг. Манай монгол хүмүүсийн нөгөө бүрэг ичимхий гэдэг чинь удаа уг нь их гайгүй болж байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө яг эрхтэй эмэгтэй буюу нөгөө эхнэр нөхрийн хооронд яг бие биенийхээ гэдэг энэ нандин эрхтний харьцаан дээр энд юм байна ингэж тэгж энэ нэг юм болцсон байна. Энэ дээр хоёулаа үзүүлээ хамт явъя гэсэн тэр юмнууд нэгээсэндээ нөгөө хоёр хосын дунд нөгөө ярих юм энэ жахан холтоод байдаг юм би. Яг энүүнтэй холбоотойгоор яг вөхөр ер нь зүгээр миний угаар үзэхэд бол нийт төрсэн эмэгтэйчүүдийн 60 орчим хувьд нь өвтрэний дотор талд нь сунал гэдэг юм үүсдэг юм аа. Тэр гандан талын нөгөө хэрцэнгийн урагтлын тэрнүүд биш. Би зүгээр энгийн үгээр нөгөө үзэгчдийн үзэж байгаа учраас магадгүй зарим үед нөгөө эмнэлгийн талын чиглэлээр юм яриад ойлгохгүй байж магадгүй. Би эмэгтэй хүмүүстэй зөвлөгөө өгөх энгийн жишээ олгаад төрхөөс өмнө бол нэгээсэндээ энэ өвтрэ гэдэг нь бол нөгөө бидний нөгөө үлээж тоглодог нөгөө хүүхдүүдийн нөгөө шаарны хэлбэр хэмжээ ямар байна ийм байдаг юм аа. Энд өөрөөс нь 3-4 кг жинтэй том жинтэй хөвгт төрж байгаа байхгүй юу. Тэр хэмжээгээр өвтрийн болцсон сунсан мөртлөө эргээд 100% нөгөө анхныхаа байдал руугаа орч чаддгүй. Энийг өвтрийн суналт гэж яриад байгаа. Дээрээс нь нөгөө нийт төрсэн хүмүүс бүгдээрээ ингээд өвтрийн сунцдаг юм бол бас үгүй. Энэ яг хүүхдэр ирэхэд спортоор хичээлдэг. Дээрээс нөгөө тухайн хүний нөгөө булчингийн хөгжил нь сайн гэсэн тэр хүмүүсийн бол анхныхаа байдлаар бол мундаг сайн ордог. Тийм учраас бол бүр эмэгтэйчүүдээр энэ хавтгаарсан юм байдгийн шүү гэдэг үгнээс бас хэтэрхий бас туулширч болохгүй. Хэрвээ янз бүрийн тийм өөрчлөлт байх юм бол дахиад бас нөгөө мэрэгжлийн хэмжээтэй үзүүлэл зөвлөгөө юмнууд авч болно л гэсэн. Та маш бас чухал асуудал хөндөж ярьлаа л да. Яг энэ гэр бүлийн харилцаа тийм нуугдмал одоо даалт байдаг энэ сэдвэр бас гэр бүлийн хүмүүс хоорондоо яг ингээ харилцан ойлголцоод зам гарцыг хайж байгаа нь маш цөөхөн байх гэж бодож байна л да тийм ээ. Тэгэхээр энэ маань буцаага нөгөө гэр бүлийн халуун дулаан уур амьсгал тийм ээ хайр сэтгэлийн асуудал бүр цаашлаад гэр бүлийн харилцаанд сэв суух тийм ээ. За гэр бүлийн гадуурх харилцаа үүсэх. За мөн бүр цаашлаа гэхэд тийм ээ салалт үүсэх бас эрсдлийг дагуулж болох зүйл гэж би бас хувьдаа бодож байна л да. Би эмэгтэйчүүдийн эмчийн зүгээс би хариулж байгаа юм шүү. Тэгээ яг зарим нэг юмнуудыг нэг шууд ярьж байгаа учраас яг үйлчлүүлэгч маань бол эмэгтэйчүүд ийм гэдэг үүднээс ингээд нэг хитрхи ингэж байна гэсэн тийм бодлогыг бас бодож магадгүй. Гэхдээ нийтлэг байдаг. Нийтлэг энэ юм надтай нэг мэрэгжлийн зүгээс ажиглагддаг учраас би ярьж байгаа. Ер нь бол нөгөө өвтрийн дотор бол янз бүрийн өөрчлөлт ордгоо гэдгийг хэлсэн. Яг үнэн чанартай бол энэ юмыг бол нөгөө хоёроос хоёулаа мэддэг. Эмэгтэйчүүдийн эмчтэр ирж байгаа тохиолдолд урд өмнө юм байх хэвээр одоо ийм юм байна гэж бид нар юмнуудыг үзэнгүүт нөгөө эмэгтэй хүн чинь панаг юм дээр сэтгэл зүйн нөгөө захирал орж байгаа шиг тийм ээ. Яг ийм байсан байх шүү дээ. Яагаад энийг одоо миний хань манай нөхөр надад хэлэхгүй байсан юм бэ? Энэ хүүхнүүд чинь нэг ийм хагалгаа хийлгээл гой сайхан болж ингээл нэг гэдэг өөрөө өөртөө ихтгэлтэй яваад байдаг. Гэтэл би чинь энэ дээр анхаарахгүй байсан байна. Магадгүй энэ юмнаас нөгөө сунал нөгөө урагтлаас чинь болоод нөгөө өвтрийн мөөгөнцөр гэдэг юмнаас чинь би салахгүй байгаад байсан юм байна. Гэл ингээл янз бүрийн боддог л да. Гэтэл сүүлийн үед яг хөвгтөр зарим юунууд гэр бүлүүд мундаг гэр бүлүүд биш дээ. Энэ бол эхнэр нөхөртэй хоёулаа ирд. Энд чаа ер нь л би тэр хувьд ер нь ямар төвшөнд байгаад байна. Ер нь цаашдаа ер нь яамаар байна. Та үзлэг хийж байгаа үед чинь энэ чаа би ч гэсэн би нөхөр нь чи би хамт байж болох уу? Чиний хувьд л болно. Эмэгтэй та зөвшөөрөн тэгвэл ингээд нэгээс эхнэр нөхөр эмч 3 нээлж байгаа л энд нэг юм өөрчлөлт шүү. Энэ дээр ингэдэг. Ягаад гэвэл та нар залуу хүмүүс байна. Энэ гэр бүлийн бэлгийн харьцааны юм хамгийн нандин энэ чухал юмыг хайрлаж хамгаалаад энэ талдаа илүү их гоё сайхан л байх хэрэгтэй. Ер нь бол нөгөө эмчилгээний тэр юмнууд тэгэл ингээ гаргахаар л манай эмэгтэйчүүд их гоё болдгоо ш. Нэг өөрөө өөртөө нэг итгэлтэй. Нэгээсэндээ хүн ч гэсэн өөрийнхөө нандин эрхтэн дээр бас нэг өөртөө нэг итгэх нэг итгэлгээд нэг юм байнаас түүнээс нөгөө нэг жаахан ханаас финатра шээс нь гоожаал цагаан хэмжээ нэгсэл гэдэг юм уу. Магадгүй цагаан тохиол нөгөө онгоцоо барьж чадахгүй тэр юмнууд байна. Зарим үед бэлгээний харьцааны үед нөгөө хий гардаг шээс мэс гардаг гэх юм байна. Энэ дээр яаж гоё сайхан бэлгээ харьцааны нөгөө нандин эрхтний чинь юмнууд байх юм бэ? Ийм юм байгаа энэ юмыг шийдэхгүй болохоор энэ бол тодорхой хэмжээгээр бас гэр бүлээс нөгөө хосууд хоорондоо хөнд ирэх бэлгээ харьцаанд орох нөгөө тоо давтамж нь цөөрөх
нөгөө нэг гадуур гэр бүлийн гадуурх юм явах мэдээж яг үн чанартай бол бас л нөгөө хүнд болохоор хүмүүс буруугаар ойлгож магадгүй энэ хоёр юмны хооронд ялгаа байгаа учраас магадгүй тэр тийшээ яваад байгаа ч байж магадгүй. Энэ яг бас эмэгтэйчүүд та нар бас нэг өөрсдөө бас нэг бодоод үзэн биз. Тийм учраас л гэр бүлийн хосуудын хоорондоо анхнаасаа л хайртай дуртай хоёул гой сайхан амьдрын нөгөө үр хөвгттэй болно гэл нөгөө үр хөвгттэй том болон хоёул аж аргалтай амьдрын анхнаасаа ярьсан л бол энэ доохлынхаа нандин эрхтнийхээ асуудал дээр хоёулаа анхаараа. Дээрээс нь ганцхан эмэгтэй хүн л гэдэг л эрэгтэй хүн гэсэн зөндөө асуудал юмнууд байдаг шүү дээ. Нөгөө төмсөг төрөг болчихгаа үрвшил гээл одоо юун дээр нөгөө эрэгтэйчүүдийн үргүүдлийн асуудал гэж бас анхаарал татдаг болсон шүү дээ. Жирэмсэн болохгүй байгаа гэр бүлийн хосуудын за нэг 60% нь эмэгтэйтэй холбоотой 40% нь эрэгтэйтэй холбоотой. 40% гэдэг чинь мундаг өндөр тоохгүй. Нөгөө нэг ир бэлгээс нэг он тоомоо зөөр нөгөө үргөө болох энэ төр гээл одоо юу гэдгийг нөгөө хурдан дуур тавьдаг бэлгийн таашаалх нэртэй өгдөг өөрөө тавьдаг энэ төр гээл гих мэт ингээл цаашаа яагаад гэдгийг бас хүн хүнд гэдэг юм уу ийм сэдвүүд бол байна. Гэхдээ энэ сэдвүүдийг л одоо чөлөөтэй ярьдаг болцсон шүү дээ. Тэгэхээр гэр бүлийн харилцаа гэхэр мэдээж нэг эхнэр нөхөр хоёроос хоёулангаас хамааралтай зүйл байгаад байдаг шээ тийм. За тэгэхээр та бидний хувьд бас эмэгтэйчүүд эмнэлэгт очиод өөрийнхөө эрүүл мэндэд нөхөрч гэр бүлийн мэндэд бас анхаарах нь бас илүү хувтай. Гэтэл эрчүүд маань төдийлөн бас тэр болгон эмнэлэг рүү яваад идэггүй тийм ээ. Тэгэхээр энэ тохиолдолд бас эрчүүдийн үүрэг оролцоог бас та тодорхойлж хэлэхгүй юу? Гэхдээ ер нь тэгэл хайртай дуртай би чинь насан турсан чинь хань болно хоёулаа гоё сайхан болно нандин эрхтэй хамгаална үр хөвгтэй гаргана хоёулаа гэд ингээл ярьчихсан л бол хүний нөгөө нэг юу чинь наслах нас чинь бага шүү дээ. Нөгөө Монгол улсын чинь нөгөө 68 нас нэтэр гэлээ тийм үү. Эндээс нөгөө хамгийн бэлгийн идэвхтэй нас гэдэг чинь нэг 20 эдээс за нэг 50 насны хооронд л яваад байгаа байхгүй. Энэ үедээ л энэ нөгөө нантай харьцаа гой сайхан юмудаа гой сайхан байх хэрэгтэй. Энийний тулд эрэгтэй хүмүүс нэгдүгээр зүгтийн өөрөөсөө анхаар өөрийнхөө нөгөө нэг энэ нандин эрэгтэндээ нөгөө нэг анхаарал халамжаа тавь. Нөгөө яваадахад бол сайхан юун дээр эрэгтэйчүүдийн мэрэгжлийн эмчилгээ зөндөө болцсон шүү дээ. Одоо л эрэгтэй хүн бол хоёр зүрхтэй. Нэг зүрх нь эндээ байдаг, нөгөө зүрх нь хоёр дахь зүрх нь доороо байдаг. Нөгөө төрөө болцгаад хөмсөг тэр мэрийгээ үзүүлж харуул гэдгийгсэн мессеж явдаг болцсон шүү дээ. Тэгвэл эрэгтэй хүн хоёр зүрхтэй юм бол эмэгтэй хүн ч гэсэн бас хоёр зүрхтэй. Хоёр зүрх нь хаав нөгөө бидний яриад байгаа нандин эрэгтэн. Энэ нандин эрэгтэн гэдэг юмыг бол ер нь юу шүү дээ. Манай эрүүл мэндийн боловсролын хувьд хүртэл бас л ялангуяа нөгөө 10 жилийн нөгөө сургалтын дээр тэр ингэснийх ахтар нарийн ордгоо шүү дээ. Зүгээр юун дээр нөгөө нэг биологи хичээл гээл юмнууд орно тийм үү? Хүний антам ордог. Хүний антам орно. Хүний антан дээр бас ерөнхий зарим үе дээр одоо бас гайгуулсан. Түүнээс урд өмнө бол баг нөгөө ерийн бэлгээр ингээл нэг амтан үүсдэг. Дээрээс нь тоос үрдэх юм бол урхан бол ингэдэг гээл юм дандаа нөгөө байгалийн өөр юмтэй жишиж яадаг байсан бол одоо л яг хүнийхээ асуудлуудыг ярьдаг болцсон. Тэгэхдээ би ерөөдөө 10 жилийн бас энэ эрүүл мэндийн боловсрол олгохын сургалтын дээр дутуу яваад байгаа болов гэж би дотроо бол боддог. Ер нь бол эрэгтэй эмэгтэй нэг ирсэн да одоо бол нөгөө мэдээллийг энэ сошиал ертөнцөөр бол мундаг авцсан шүү дээ. Магадгүй нөгөө багш нарт хэлэхгүй байсан ч гэсэн зарим нэг талаараа нөгөө сурагчид нь л мэдээллийг авцсан л байгаа. Магадгүй хүүхэд нь багшаасаа асуухад хэцүү, багш нь хэлэхэд хэцүү ч гэдэг юм уу? Бас тийм юмнууд байдаг байж магадгүй. Ер нь бол цаашдаа нөгөө боловсролын юм дээр бас анхаарахгүй бол ер нь болохгүй. Ер нь баг энэ ерөнхий боловсролын сургуулиуд ялангуяа ахлагангийн юун дээр ер нь эмэгтэйчүүдийн нэг эмчтэй гэрээ хийгээд гэдэг юм нэг байгууллагатай гэрээ хийгээл тэр ангид нэг л удаа нэг цагийн ч юм 2 цагийн хичээл оруулна байж багш нэг хэлэг мэрэгжлийн эмч очоод нэг хэлэхээр чинь яаж хэлгөө яаж ойлгох вэ гэдгийг мэдэн шүү дээ. Ер нь бол энэ системийг бас боловсролын руу оруулаад явчих юм бол энэ цаашдаа бас л нөгөө нэг хүн ардынхаа эрүүл мэндийн талаар анхаарч байгаагийн бас эртнээс бэлтгэж байгаа нэг мундаг томнол юм гарч. Тэгэхээр мэдээж өсвөр насны хүүхдүүдтэй эрэгтэйч үү эмэгтэйч үү те. Тэгэхээр ээж аавууд маань яг ийм байдгийн за сарын тэмдэглэлээс ахуулаад одоо энэ чиглэлийн одоо боловсролыг өөрсдийнхөө мэдлэгийн хүрээнд олгож байх. За дээрээс нь бас сургуулаар тийм ээ. Дээрээс нь та бидний яриад байгаа одоо хэвлэл мэдээлэл сошиалар тийм ээ. Энэ чиглэлээр одоо авах боломжийг ээж эцэг нь одоо зааж өгдөг. Нээлттэйгээр ярилцдаг бас тэр уур амьсгалаас дутмаг санагдаад байна. За ер нь бол ийм сургалт мэдээлэх гэдэг наадч нь бол гарцаагүй зөв. Тэгвэл мэдээж бас нэг аав ээж хоёр хүүхдэд төрүүлсэн юм бол магадгүй эрэгтэй хүүхд гарцсан бол энэ аав чинь бас тийм жижиг л байсан шүү дээ. Танд аав ээж чинь зөвлөгөө өгч ирсэн үгүй юу? Тэгэхээр магадгүй тэр нэг 80 он ч гэдэг юм уу евро нэг 70 он л ч юм уу орхол байх л да. Тэгвэл тэр үе юм чинь одоо өөр болцсон шүү дээ. Тийм учраас аав тэр нэг эрэгтэй өстэй өгөөдөхтэй нэг энэ одоо төмсгөн гэж юм байдаг. Нөгөө толгой молгонд гарч нэг үе
Мэндэгч гэсэн нэг баг байхдаа бас нэг юм байсан байхдаа нөгөө нэг нөхөрчгүй насан дээр ирэхдээ ийм болд гэдгийг нөгөө аав сайн мэдчихэж байгаа. Нөгөө эмэгтэй охин хүүхдүүд ирэх юм бол ээж нь бас нөгөө нэг урд өмнө яг л энэ үе шатыг дамжсан учраас ээж нөгөө охин дахин ээлж нь анхаарч байгаа. Хэрэв янз бүрийн өөрчлөлт тэр юм гараад ирэх юм бол аав ээж нь хоёулаа нийлээд ирээдүйн эцэгхийгээ бэлтгэхийн тулд үр удмаа зөв сайхан үлдээхийн тулд нөгөө хүүхдэд дагуулаад мэрэгжлийн эмчтэр нь очиод үз. Тэр заавалчгүй эндээс эрүүл мэндийн яамнаас юм уу засгийн газраас нэг мэдээлэл өгөхөөр нэг хүүхдүүдийнхээ эрүүл мэндэд анхаарна гэж хоошин тавиад байгаа. Энэ бол зүгээр амьдрал дээр үүд нэг бодитол юм. Тэгэхээр ер нь бол зүгээр ихтэй эмэгтэйчүүд ер нь бид нар бол нэг эрүүл мэндийн социализмын үед бол нэг улсад юм уу төр засагтаа нэг юм даатгдаг байсан. Одоо үгүй шүү дээ. Ер нь тэр чинь багасаад одоо хүмүүс ерөөхдөө би жил бүхэн бид нар урдсан сэргийлэх үйлчлэгт орж явах хэвээр өөрчлөлт хэрэг янз бүрийн байх юм бол энэгээ баг дээр нь эмчилгээл гэж ирүүлжүүлж явах хэвээр гэдэг. Энэтэй холбоотойгоор би нэг юу яалд нэг жишээ Солонгос улсад чинь нөгөө юуны хотоодны хортой хавдар чинь маш их өндөр байдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө нөгөө нэг тордог гэж сонсч байсан юм байна. Тэгсэн мөртлөө хотоодны хорт хавдараад нас урж байгаа хүмүүс нь бага. Харин энэ яаж яах вэ? Нөгөө жил бүхэн нөгөө онцлогонд ороод байдаг, оншийн эрт тавьдаг тэгсэн мөртлөө ирүүлж үлчдэг. Яг энүүнтэй адилхан тэр манай дээр уман хүзүүний нөгөө нэг хавдар гэдэг юм чи бас өндөр 3 дээр ордог бас өндөр явдаг шүү дээ. Энд яг хөтөр зүгээр эмэгтэй та гэдэг юм уу ерөөсөө жил бүхэн тэр нэг эмчийнхаа урьдчилан сэргийлэх үзлэгтээ тогтмол ороод явж байгаа. Магадгүй жил бүхэн эсийн шинжилгээг өгөө явж байсан чинь эсийн шинжилгээнд дээр янз бүрийн өөрчлөлт тэр юм ганаад ирэх юм бол нөгөө хавдар болох нөгөө эрсдлээ чинь баг 5-10 жилийн өмнө тодруулчихж байгаа байхгүй. Энэ үед бол бид нар бүрэн төгс эмчилгээ хийж байна. За тэгэл та хянагтай байж байгаараа хэрэг янзын дахиад гараад ирэх магадaltaй байх юм бол дараагийн арга хэмжээг аваад тэрийг заавалчгүй хөндрүүлэх шаардлага. Нөгөө 3-4 дугаар шат руу оруулах шаардлага. Тэгэхээр энэ яаж вэ гэхээр ер нь иргэн хүмүүсээс тэр тусмаа эцэг гэхээс өөрөөсөө болон нөгөө үр хүүхдийн асуудал дээр эвтэнс одоо эрүүл мэндийн дээр нь л ер нь анхаарч байсан л ер нь зөв. За баярлалаа. Мэдээж хэлгээ яах вэ? Тэгэхээр бас түрүүн нэг сэдвийн хуулиас цухацуудад өнгөрчлөө. Гэр бүлийн харилцаа гэдэг тийм салалт гэдэг тийм хүсээгүй жирэмсэл гэдэг ийм асуудлууд маш их тулгамдж байгаа. Тэр маань буцаагаад нөгөө нөхөр үржих асуудалтай шууд холбогдож байгаа, уялдж байгаа зүйлүүд байгаа тийм ээ. Тэгтэл энээр бас нэг жишээ хэлхийг бас хүсэж байна л да. Франц улс яг оны тодорхой санахгүй 1980 он гэсэн болов. Франц улс яг гэр бүл салалтаа яаж одоо шийдэж чадсан бэ гэхээр яг эмэгтэйчүүдийн төрөлтөөс үүдэлтэй одоо шээс задгайрах юм гэдэг юм уу те. Доод одоо нандин иргэдийн асуудал руу одоо эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчлэгийг одоо шийдэж өгсөн байна. Тэгээд тухайн эмэгтэй төрлөө 1-2 төрлөө те. Тэр хүнд одоо ямар нэгэн одоо нөхөн үржихүүн асуудал өөрчлөлт гэхэд тэрийг эрүүл мэндийн даатгалаараа тухайн хүн болгон одоо шийдэж явж байсан байгаа. Усаас төрөөс бодлохоор тийм ээ. Ингэснээр Франц улсаа гэр бүл салтаа нойлож чадсан гэж энэ судалгааг уншиж байлаа л да. Тэгэхээр би бас танигаас нэвтрүүлэгтээ урахаасаа өмнө энэ чиглэлийн бас юмыг уншичаад яагаад бас манад хэрэгжүүлэх боломж байдгүй юм гэж бас бодож илаа. Тэгэхээр өнөөдөр ийм хэрэлттэй хэрэгцээтэй байгаа энэ яг асуудал дээр яг асаа эмнэлгийн хувьд тийм ээ эрүүл мэндийн даатгалаар тусламж үйлчлэг авах боломж хэр байна? За нэгдүгээр тэр нөгөө тэр Францын нөгөө гэр бүл салалтын асуудлыг тодорхой хэмжээгээр нөгөө шийдэж өгсөн гэж байна. Ер нь бол юу байдгийг гэр бүл салалтын тодорхой хэмжээний шалтгаан дээр нь бол харахгүй нандин хэрэгтнэ гэдэг юм уу өтрээний өөрчлөлт тэр бол гарцаагүй бүр ордгийг энэ нөгөө нэг бэлгийн харьцааны буюу нөгөө сексологч юм сексопатологч юм тэргээл байдаг л да. Энэ нэмчдрийн нөгөө зөвлөгөөн тэр юмнууд аваагүй нөгөө өөрчлөлтөө мэдээгүй явсан нөгөө гэр бүлийн гадуурх гэл энэ юмч нөгөө даамжруулал байдаг байхгүй. Ерөнхийдөө манай Монгол улсад бол бас гэр бүлийн салалт нь нэлээх өндөр шүү дээ. Ер нь нэг социализмын үед гэдэг юм уу 1990-ад оны үед бол нэг жилдээ нэг 100 гэр бүл юу салдаг байсан байгаа. Нэг яснаа тэн дээр нэг 3-5 мянган хос бүртгүүлэхэд 100 салдаг байсан. За одоо ингээд 2016 оны юухаар нэг жилдээ нэг 8000 вакцины хосууд бүртгүүлдэг юм байна л да. Гэр бүлээ бүртгүүлсэн нэг гоё сайхан болдог. Гэтэл эндээс 2600 орчим салчдаг. Нэг ясандаа бүртгүүлсэн 4 хосоос 5 хосоос нэг юм 2-ын салчдаг. Энэ амар тоо байгаа учраас. Маш өндөр тоо шүү дээ тийм үү? Тий. За мэдээж энэ гэр бүлийн саллын талаар хийсэн манай судалгааны тэр юмнууд биелэлтэй зөндөө юмнууд байдгийг. Тэгэхдээ яг энэ гэр бүлийн нөгөө нэг бэлгийн харьцааны энэ өөрчлөлтөөс гэдэг юм уу энэ талаас бол гэр бүл салтанд хэдэн хувьтай гэсэн яг мэргэжлийн талаас үзсэн тийм судалгаа бол байдгүй. Тэгэхдээ судалгаагаа зөвхөн
хэн гэдэг хүн ямар өнцгөөс нь хийсэн бэ гэдгээс нөгөө гол үндсэн шалтгаанууд нь дээшээ гарч идэг. Жишээлх юм бол нөгөө эмзэг бүлгийн хүмүүс нөгөө нэг амжиргааны төвшин доогуур юм уу, айлсвал нөгөө нэг хүчирхээлийн талаас нь юм уу, айлсвал нөгөө архины талаас нь энэ төр давмгаа ингээ үдсэн л байх юм бол яхаарахгүй тэр хүмүүсийн дотор нөгөө үзүүлэлт нь дээшээ гарчдаг. Ер нь бусад улс орнуудын гэрээ салтын юмнуудыг шалтгаануудыг үзэж яхад ер нь эхний 3 дээр ер нь л энэ төлөвнүүд орж ирдэг шүү. Гэр бүлийнхаа гадуур нөгөө нэг явдалтай нөгөө бэлгийн харьцаанд орох нөгөө тоо давтамж юмнууд нь багассан, нөхрөөсөө таашаалах байцсан ч гэдэг юм уу. Гих мэтийн юмнууд явал энэ юу хэлж ийм гэхээр энэ бас нөгөө нанд эрхтнээс харьцааны л гэсэн үг. Ер нь энэ талаар бол бид нар цаашдаа бас судалгаа шинжилгээний тэр юмнууд хийж ер нь бол яг бодит амьдрал дээр энэ эрхтэй эмхтэй гэр улсын хосуудын яг энэ нанд эрхтний харьцаа гэр бүлийн салалтан дээр хэдэн хувьд нь нөлөөлдөг. Би түрүүнд амар тоон тэр системээ ер нь энийг бол заавалчгүй гарцааг бас нөгөө тодруулах хэрэгтэй. За дараагийн нэг юм нь тэр нөгөө эрүүл мэндийн даатгалын нөгөө нэг санхүүжилт даатгалаас нөгөө эрүүл мэндийн даатгалт гэдэг ерөнхийдөө бол Монгол улсын иргэн хүн нөгөө эрүүл мэндийн даатгалаа төлсөн байх юм бол улсын эмнэлгүүд дээр бол амбулатороор нөгөө үзүүлэлт хэвтээ дэмжлүүлсэн ч гэсэн эрүүл мэндийн нөгөө даатгалын төлбөр юмнуудыг нөгөө даатгалын сангаас нөгөө хариуцж байгаа шүү дээ. Тийм учраас бол заавалчгүй тэр нөгөө төр засагтаа даатгаад байх биш өөрөө үзүүлэл эмчтэйгээ бодит байдал юмнуудаа хийгээд байх юм бол улсын эмнэлгүүдийн төвшөнд бол үнэн төлбөргүй эмчилгээ юмнуудыг хийлгээд явах боломжтой. Зөвхөн хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагууд тэгэхээр эрүүл мэндийн даатгалаас бол жишээлбэл манай эмнэлэгт бол даатгалын сагуулчлал өгдөг л дөө. Зөвхөн нэг эмэгтэй хүн дурангийн нөгөө хагалгаа мэдлэлд оруулаад ирэх юм бол нэг 130 мянган төгрөгийн санхүүжилт л өгнө. Гэтэл улсын эмнэлэг дээр бол тийм ээ тэр төсвөөс санхүүжилтээ нөгөө нэмчийн цалингийн нөгөө халаал дулаан байр мэр бүх юмыг хангаж өгөөд яадаг бол бидний хувьд бол тэр 100 хэдэн мянган төгрөгч одоо тэр ийм тариа мараа одоо тэр мэслийн нөгөө нэг баг тэр нөгөө мэслийн эмчийн нөгөө нэг тэр тухайн хүний өөрийн нөгөө үнэлэмж энтер гэх олон юм бил энэ талд бол нөгөө tutгалтай тэр юмнууд бол бий. Гэхдээ ямар ч гэсэн нэг үе явахдаа бол зарим нөгөө гэр бүлүүд нөгөө эрүүл мэндэд ихсэн анхаардаг болсон учраас ирээд бол бас эрүүл мэндийнхаа төлөө бол мөнгө төгрөг цаг хугацаа юмнууд бас зардаг болцсон. Энэ нэг юутаа бас нэг сайн тал нь юм да. Тэгэхээр яг өнөөдрийн нийгэмд яг эмэгтэйчүүдийн хөөрчгүй эрүүл мэндэд тулгамдаад байгаа хамгийн гол асуудал энэ юм аа гэж та нэг дуртахгүй. За нөхөрчүүн эрүүл мэндийн гол зүгээр тулгамдсан асуудал гэх юм бол ер нь мэдээж одоо зүгээр би зүгээр эмч гэдэг үгнээс л би ярьж байгаа шүү. Түүнээс нөгөө нэг эрүүл мэндийн яамны засгийн газар юм төр засгийн бодлогын тэр юмуд яриаггүй. Ерөөсөө л тулгамдсан асуудал гэдэг юм бол энэ эрүүл мэндийн асуудлыг өөрсдөө л даачх л та. Тийм биз? Ер нь яг өвтөнө өвдөхгүй тулд ерөөсөө л нөгөө жил бүхэн нөгөө урдсан сэргийлэх үзлэгтэйгээр өвдөж нөгөө шүд мөдн өвдөх юм бол эвтгэн шиг эмчтэй үзүүлгээд заавалчгүй тэрийг нөгөө хөндрүүлэхээр яваад байх юм бол заавалчгүй төр засаг гэдэг үүднээс өөрөө өөрийгөө эрүүл байлгах уу, эхнэрийгээ эрүүл байлгах уу, хүүхдээ эрүүл байлгах уу гэдэг нь танаа гэр бүлийн л асуудал шүү. Битээ нэг төр засаг ингэсэнгүү тэгсэнгүү гэл ингээл тийш нэг тайлбар тавиад их ер нь шаардлага байхгүй. Хэрвээ эмзэг бүлгийн хүмүүс энэ төр байна шүү дээ. Тэр хүмүүс байх юм бол эрүүл мэндийнхаа нөгөө даатгалаараа улсынхаа эмнэлэгтээр хандаад явах бас шийдвэрлэх боломжтой. Манайх л нөгөө очирд дугаар ихтэй нэмчтэр нөгөө хүн сурталтай энэ төр гэл нэг энэ юунаас юм заа гаргаал нэг тийшээ явахгүй л байгаас зориод юмнуудаа даатгалаа төлцөл байх юм бол очиод үйлчлэхэн тэр юмд авах тийм боломжууд бол байгаа. Тэгэхээр бид нар өөрсдийнхөө эрүүл мэндээс хариуцлагагүй хандаад байна гэж. Зарим нэг топ баримтаас бол ингээ уншихад анзаарахад байгаа. Яагаад вэ гэхээр сайхан нэг топ баримт уншсан. Тэгсэн чинь эмэгтэйчүүдийн нөхөн үржих эрүүл мэндийн бас тулгамж байгаа асуудлын талаар мэдээ байсан л та. Тэгэхээр нийт Монгол улсын эмэгтэйчүүдийн 46% нь нөхөн үржих эрхтэн тогтолцооны ямар нэгэн асуудалтай гэж байгаа. 46% гэдэг бол маш өндөр тоо тийм. Тэгэхээр хоёр эмэгтэй тутмын нэг нь нөхөн үржих эрүүл мэндийн одоо эрхтэн тогтолцооны ямар нэгэн асуудалтай гэсэн судалгаа гарсан байна л та. Ер нь бас л ер нь хувийнтай өөртөө л холбоотой. Та өвдөхгүй байж болно шүү дээ. Магадгүй та яг нэг өөрийн гэсэн нөгөө хань ижилтэйгээ уулзрааг бол за яг тохиолдлын ч гэдэг юм уу шохоорлохын ч гэдэг юм за яг янз бүрийн гэр бүлийн харьцаанд энэ тохиолдол зөндөө байж л байдаг. Тэгвэл өөрөөгөө нөгөө хамгаалах гэдэг юм уу нөгөө бэлгэвч гэдэг юм хэрэгэлдэг юм уу магадгүй тэр тохиолдлын бэлгийн харьцаанаас дутаж ирээд ингээл өөрөө ингээл явчихал юм бол заавалчгүй тэр нөгөө халдвар төвчнөр өвдөх юм уу тэр нөгөө цаг хүүтэн тэм бүмэн бүгээд тоомооч нэр Монгол улсын амьдрал өндөр шүү дээ. Дохын тоо хүртэл ингээл бараг түрүүчийн 7 хоногт хүртэл 2 нэмэгцэг гэл ингээл яж байгаа. Ийм амар төгшүүр байгаа.
Тийм учраас та өөртөө л анхаар өөрийгөө л их нээлжинд хамгаалчих. Яг нөхөн үржигүүн яг эд насны буюу нөгөө оюутан нас гээл оюутны үеийн одоо нэг 20 орчим насны хүмүүсээс тийм ээ. Энэ дээр бол мартгүй тэр тухайн оноос эрүүл мэндэд нөгөө нэг анхаардгүй эрүүл мэндийн даатгалыг төлдгүү, эмчид үзүүлдгүү. Тэгээ бас жаахан нөгөө сэтгэлийн эмоцтой биенийхээ үгэнд ордог. Дээрээс нь жаахан нөгөө шоудаж барьдаг, жаахан согтдог, согтонгууд асуудал болдог гэл нэг юм шууд өөрөөс нь шалтгаалсан юмнууд дамгаа явуулаа байхгүй. Ер нь бол. Тийм учраас тэр эрсдлээс өөрийгөө хамгаалчих юм бол энэ эрсдлээс бас ингээ буучих бас ер нь л тийм боломжтой. Тэгэхээр би зүгээр миний гол хэлж байгаа юм юу гэхээр та өөрийнхөө эрүүл мэндэд та өөрөө л эзэн болоод өгөөч. Тэгэхэд бол та хөвгтөр мэрэгжлийнхаа эмчтэй жил бүхэн үзүүлж бай. Өөрчлөлт гаргах юм бол та эмчтэй очиод үзүүлэнгүүтээ яг байгаа бодитодлыг эмчтэй хэлэл нэгээсэндээ эмчтэйгээ айлуулах юм чөлөөтэй харьцаа энийг л үсгэх нэгээсэндээ дулаан харьцаа. Тэгээс би нэг юм байгаа даа за энэч юу яадаг болоо намайг юу гэдгийг миний оншиг тавьж чадах болоо энэ хараас нэг тийм байна ч гэдэг юм уу ингээл альсвал нэг эмч ороод ирэнгүүт нэг жаахан нэг заагаа аваад хүн дээрсэн ийм байх юм бол эмч үйлчлүүлэгч хоёрын хувьд бол энэ нэг сайн үр дүн юмнууд гарч ирэхгүй. Тэгэхээр ер нь зөвхөн эмэгтэйчүүдийн эмчтэр эмэгтэйчүүд маань янз бүрийн асуудал гарсан учраас хандаж үзүүлж байгаа шүү дээ. Тэгжил байгаа бол эмчтэйгээ л илэн талангүй эмчтэй юмнуудаа л яар. Хэрэв тэр тохиолдолд эмч чинь бол яг өөрийн чинь тэр шийдвэр чинь энэ дээр чинь энэ юм байна, ийм онцтой байна. Дээрээс нь үйлчлүүлэгч эмчд үзүүлсэн тохиолдолд эмэгтэйчүүдийн эмчж ер нь эмч хүн чинь танд ийм эмгэг байна. Энэ эмгэг чинь ийм юмнаас ингэж болдгийн ийм юмнуудаас юм болох магадaltaй танд ийм риск байна. Тэгэхээр та дараа нь энэ шинжилгээнд тэр юмдээ өгөөд эргээд юугаараа үзүүлээрэ дараа нь би энийг тодруулъя гэдэг үднэс үйлчлүүлж хэлдэг. Нөгөөд нь үзүүлээл шинжилгээ өгөх ингээл халах болчихдаг. Нэгээс нь бас л нөгөө нэг тухайн хувь хүнтэй холбоотой ийм асуудал юмнууд бол ер нь зөндөө байгаа. Дээрээс нь ер нь 100% нэг сэтгэл ханамжтай тийм эмчнээс хойш дэрцэнд бол ер нь байхгүй шүү дээ. Энэ бол яг тэр ер нь зөвөр үйлчлүүлж хүн үзүүлсэн ч гэсэн юмын зөв хэлээд өгсөн ч гэсэн энэ нэг худлаа хэлчлээ да энэ нэг ааш муутай гэдэг юм уу цаанаасаа ингэдэг нэг 10 орчим юм дандаа нэг юм сөрөг энергитэй хүмүүс л ер нь байдаг. Энийг бол манай эмнэлгийн зүгээс бол юу та хүнд үйлчлүүлэх гэсэн нэг тийм ангил дээр авч ийм хүмүүстэй ингэж харьцаа ойлгуулахыг бодоо. Ингэж зөвл юмнуудыг ойлгуулж чадахгүй л энэ үнэтэй түрүү гараад яг энэ талынхаа мэдээллийг цацаад явдаг л гэдэг тийм юм байдаг. Тэгэхээр энэ дээр бас нөгөө нэг эмчийн ёс зүй гэдэг асуудал бас иргэний нөгөө үйлчлүүлж байгаа үйлчлэгчийн бас ёс зүй гэдэг асуудал хоёулаа яригдах байх л та тийм. Тэгэхээр мэдээж энэ бол хувийн секторт л харьцангуй гайгүй байгаа даа. Нөгөө төлбөртэй үйлчлэгээ авдаг болооч тэр одоо байгууллага соёл тогтчихсон тийм ээ. Үйлчлэгийн соёл тогтчихсон байгаад байдаг. Улсын сектор дээр болохоор нөгөө нэг эмнэлгийн ачаалал стандарт алдагдсанаас болоод энэ нөгөө бас долдолтой байгаад байдаг л та. Тэгэхээр энэ дээр бас та бас өөрийнхөө байр суурийг илэрхийлэх. Магадгүй энэ бол мэдээж өөртөө тухайн хүнээс би нөгөө төлбөрийн авчил байгаа бол та надад өгдгийн үзүүлээд төлбөр төлөөд бүх мэдээлэл авах л гэж ирсэн байгаа шүү дээ. Тэгвэл танаа юу гэдэг юунд намайг зориод ирж байгаа бол би танд бодит мэдээлэлнүүдийг л танаг би сэтгэл санааг чинь өндөр гаргах л ерөөсөө тэр үүрэг хариуцлагыг л би өгч байгаа. Тийм учраас нөгөө нэг яах аргагүй шалтгаан юмнуудыг хэлж өгнө. Эмчилгээ бичсэн ч гэсэн энэ би танаа энэ үн чинь энэ эмчилгээг би ингэж хийж гэж байгаа шүү. Тайлбарт. Энэ эмчилгээний үр дүн тэд хоногийн дараа ингэж гарна шүү. Энэ юмыг хийгээд дууссаны дараа та тэд хоноод яг ирэн шүү. Тэгэнгუут нь дараа нь хоёлаа ингэж шүү. Зааш хэлэх юм бол жирэмсэн болохгүй юу гэдэг гэр бүл ороод ирлээ гэхэд эмэгтэй танаа шалтгаан гэдээс ийм шалтгаан байж бол та энэ шалтгаанаа тодруулаад эрэгтэй талаас ийм шалтгаан байж болно. Энэ хоёр шалтгаанаа хурдан тодруулаад та хоёр ороод ир. Тэгээд тэр юм чин шалтгаан чин оншоо юмнуудаа шинжилгээ хийлгээд ирсэн бол энэ дээр чи бид өгнөлтөөгөл ийм байна цааштай байвал ингээл нэг ийм уялдаа холбоо нэлээх сайн байдаг. Мэдээж би өөрөө нөгөө эмч эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа улсын эмнэлгээр энэ төр ажиллаж байсан учраас бол би нөгөө мэрэгчлэл нөхд гэдэг юм нөгөө хамт олныг бол муулж барах гэдэг юм тийм байхгүй. Бид нар бүгдээрээ л адилхан нөгөө нэг тангал өргөсөн эмч хүнийг яг хүүхдээ нэг өвдсөн гэдэг юм асуудалтай хүн л ирдэг байхгүй юу. Тэ. Мэдээж тэр хүмүүлээс эмчд гаргаад байна л та. Тийм байна. Нэгээсэндээ би нөгөө хувь хүний юу гэдэг шиг зарим хувийн секторт ер нь хэр вэ? Тиймэрхүү тохиолдлууд байна шүү дээ. Бас байна. Мэдээж тэр юмтай бас нөгөө нэг яаж харьцах вэ гээл мэдээж нөгөө нэг үйлчлүүлэх ингээ ороод ирсэн байгаа тохиолдолд эмч үйлчлүүлэгч эмнэлгийн ажлын үйлчлүүлэгч хоорондоо ингээ зөрчилдөх юм бол энэ юу болох вэ? Тийм ээ. Энэ бол их сайн үр дүн авчрахгүй шүү дээ. Нөгөө хүн ч гэсэн
нөгөө нэг эмнэлэгт үзүүлэл нөгөө сайн тусламж үйлчлэгээ гэдэг юм мэдээлэл авч дутуу гарахаар нөгөө хүн чинь тэглгүй л яах вэ. Тэгвэл би сайн хэлсэн ер нь тодорхой нэг хэсэг бүлэг хүмүүстэй 101 10 юм 15% дээр хэцүү үйлчлүүлэгч гэдэг юм. Энд чинь ёстой нэг гой сайхан боллоо, мундаг гой боллоо гэд эмчингээ сайхан үр дүнтэй нэгээд эмч юм уу багаараа сайхан баярлж яхад энэ худлаа ярьж байгаа маа энэ дантаа гэдэг юм уу энэ юм инглээгээд миний тийм мөнгийг авцсан шүү дээ. Энэ чинь муу хүмүүс байхгүй. Мөнгөний төлөө нүд нь улаацсан гэдэг юм. Гэх мэт ийм сөрөг ярддаг нэг хэсэг юм хүмүүс хаа газар юусаа байдаг. Тийм учраас тиймэрхүү хүмүүс орж ирж байгаа тохиолдолноос магадгүй зүгээр эмчийн нөгөө ажлын ачаал их байвал бас тэр болгон ялангуяа манай улсын эмнэлгийн эмчнүүд дээр бол тэр болгон юмнуудыг бас нөгөө зааварж өгөх нөгөө цаг хугацаа юмнууд аяг бага байдаг. Тэрнээсээ болоод тиймэрхүү гарч ирдэг байж магадгүй. Яг нь хувьчлалын талд гэсэн ялгаагүй гарч ирнэ. Мэдээж нэг юм хоёр тал байгаа ш тийм үү. Тэгээ мэдээж энэ хоёрыг сайн ойлголцоод байх юм бол өвдөн бүх юмуд ингээд ирүүл нэг Монголын бүтээг гэдэг шиг ингээд дэшээ явна ойлгож чадахгүй байвал энд хинтэ гомдлын асуудал гарна. Гомдлын асуудлууд нь харьцаа хандлага нөгөө хүндрэх юм бол хэрүүл уруулгаа шүүх цагдаа гэж явна шүү дээ. Тийм учраас ер нь бол та хэрөө янз бүрийн нэг өвдөд өөрт янз бүрийн зовор гараад ирж байгаа бол өөрийгөө бэлтгээд эмчтэйгээ чөлөөтэй харилцаж эмчтэй ихний ээлжинд өөрийг сайн ойлгуул. Тэгтээ тэргүй эмч чинь бол өөрсний юм яриад их эмч бол зөвхөн хүнийг ороод ирэхэд бол энэ хөдөлгөөний явж байгаа нэг хөлөө хоол яаж байна уу өсгөө дээрээ явж байгаа энэ хүн зовортой байна уу зовргүй байна уу энэ хүний нүдний харц нь ямар байна царайны өнгө хувирлал нь ямар байна ярихтай яаж юм уян зөөлөн яг нэг тусламж гуйсан байдалтай ярьж байна уу хийг гэсэн харьцаатай нэг л эмч өрн үйлчлүүлэгч ороод ирэнгүүт ерөөсөл ерөнхийдөө гадна талаас нь дүгнжтгэж штэ. Тэгээ ялангуяа нэг өвдөж авсан хүмүүс бол энэ гаднаасаа л энэ нэг асуудалтай би энэ хүнийг бол нэлээ нухацтай үзэхгүй бол болохгүй юм байна гээл ингээл явцдаг. Тийм учраас энэ дээр бол тодорхой хэмжээгээр бас эмч эмнэлгийн ажилтан гэдгийг бас жаахан бодож жаахан хайрлж байхгүй бол өвдчлөө хэрэг эмч байхгүй бол тэгээ та хаашаа явах юм бэ ер нь бол. Тийм учраас мэдээж та ирүүл болох гэж байгаа бол эмчээс өвлөгөө авах гэж байгаа бол харилцан бие нэг ойлгох ёстой гэдэг үгнээс хэлэх чинь. Тэгэхээр одоо манай нэг өвчтөж хүмүүс гомдох багтай нэг эмчнэрээс хамгаалаад 100% яаж яах гэдэг аль аль байгаа. Тийм учраас эхний ээлжинд өөрийнхөө гээл өөрийнхөө сэтгэл зүй гэдэг юм эмчтэй сайн ойлгуул. Тэгээ яах юм бол ингээл цаашаа асуудал нь явчих. Барууны хөгжингүй оронд family hospital гэдэг тийм ээ. Одоо гэр бүлийн одоо эмнэлгүүд аль нэг хөгжсөн. Манай Монгол улсад бас их л суурь тавьж байна л да. Яг тухайн гэр бүл тийм өөртөөхөө эрүүл мэндийг тодорхой нэг эмнэлэг эмчид даатгаад бүр өвчнөд түүх үүсгээд насан туршдаа явдаг тийм ээ. Ер нь бол одоо нэг манай үйлчлүүлэгч юу болчихсон шүү дээ. Би өөрийнхөө үйлчлүүлэгчээс шаш 4 үеийн тэрээр үеэрээ үзүүлж байгаа тийм юм биш. Тийм ээ одоо нэг 90 гарчихсан. Тэр нэг хүүхэд нь яг дээр бараг нэг 71 2 хүрж байгаа. Тэрний хүүхэд нь 45 болцсон. Тэгээд тэрнээ дахиад охин гарцсан гэдэг. Тийм юм бас юм гэр бүлийн нэг юм уламжлалт юмуд байгаад байна л да. Энэ хүүхдээ явагдаад байна л да. Тийм явагдаад байна. Тийм учраас ялангуяа энэ хүн бол ерөөсөө бүгдээрээ нааш ярьж байгаа гэдэг чинь би энэ хүмүүст бас нэг тус болсон юм. Энэ хүмүүс надад ирүүлээд бүх юмгээ даатгаж байна гэдэг үүднээс эмч тэр хэмжээгээр уламж хаашаал явна. Гэр бүлийн тэр нөгөө хувийн нөгөө эрүүл мэндийн нөгөө архив байл. Энэ бол манаа л нөгөө юу л да нөгөө өрхийн эмнэлгийн нөгөө хяналт нөгөө хүүхдийн нөгөө нэг тэн төрчлөө нөгөө жирэмсийг хянаж байгаа төрлөө төрөнгүүд нөгөө хүүхдээс нөгөө хянаж байрал нөгөө ийм зузаа нэг ийм карт мал одоо энэ юмнаас ирэхэд нөгөө цахим юм руу ярьж байгаа ер нь бол цааштай бол ингээд бүх юм ингээд цахимжаал архивлэгтэл явдаг болно л та. Нэг юм юу байдаг нэг харамсалтай гэдэг юм бас нэг тохиол эрүүл мэндийн мэдээллийн нөгөө цахимжуул тийм үү. Дата бааз усгаар нэлийн хэсэг бас ярьсан. Нэг хэсэг гэлэг асуудал болсон шүү дээ. Одоо энэ дээр яг хөтөр нөгөө улсын эмнэлгүүдээр бол ирэхдээ бол ингээ юмнууд нөгөө нэг хэрэгжиж эхэлж л байх шиг байна. Хувийн хвшний салбар гэдэг юм яг бас ингээ тусна хайцсан. За энэ хэдүүдийн тодорхой хэмжээ нөгөө сахиучлаад гэдэг юм чинь өөрөө өөрсдөө шийднэ нэсгээд бид нар бас нэг тодорхой хэмжээний нэг хэсэг юм хийгээд ирсэн чинь нөгөө нэг байгуул бүхэн дор дороо нэг юм жижиг юмуд хийгээд ирэхээр дараа нь бүх дата баазнууд нэгтгэж нөгөө нэг төвл нэгдсэн сантай болоо эрүүл мэндийн яамд улсын хэмжээнд тэгэхээр бол нөгөө юмнууд нь хоорондоо зөрчилдөд явчих юм байл. Тийм учраас энийг бас нөгөө ер нь эрүүл мэндийн байгууллага гэдэг үгнээс улсын ч хувийн ч бүх юмыг нэгтгэжлээ гэж базаж авахгүй бол энэ бас л цаашдаа гацалт гэдэг юм нөгөө нэг тэр гадаадын улс орнуудын нөгөө бүх архивууд байна гэдэг чинь энэ юмуд байхгүй. Тэгэхээр
Гэхдээ хувийн эрүүл мэндийн байгууллагуудын хувьд бас нэг өсөж дэвжих тийм ээ. За барилга байгууламжаа тоног төхөөрөмж хүний нөөцөө бас өргөсгөх тал дээр бас төрөөс бас мэдээж санхүүжилт хүсгэл байлгүй тийм. Энэ тал дээр бас эрүүл мэндийн яам болон төр засаг ерөн хэр дэмжиж ажилладаг юм бэ? Яг үүндээ гэх юм бол эрүүл мэндийн салбарыг ерөн хувийн секторт нуруунд дээр өрөөж явж байгаа гэхэд хэлцдэггүй шүү дээ. Хүн ачааг үргэлжлэл явж байгаа юм шүү дээ тийм ээ. Ер нь бол тийм шүү. Жишээлбэл би АС гэдэг өөрийнхөө эмнэлгээрээ манайх бол нэг жилд зөвхөн эмэгтэйчүүдийн мэслэхэд бид нар ямарс нэг 400-500 хийдэг. Манай их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв зүгээр энэ 16-ны 5 үзүүлэлт яваа нийтнийх нэг 2000 хэдэн зуун энэ хийдэг байхгүй юу? Гэтэл бид нар бас тодорхой хэмжээгээр тэр 2500 шиг тэндээс 500-ыг бид нар хийчихэл байгаа байхгүй юу? Зөвхөн нэг эмнэлэг шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээгээр бол улсын эмнэлгийн ачааллыг юм уу төсвийн хэмнэлтийг бол хувийн хвшлийнхэн бол энд бол гарцаагүй үүрэлцэл яваа. Тэ. Сая нэг хэсэг нөгөө эдийн засгийн нөгөө хямралгаар нэг сая нэг 2 жил нэлээд хэцүү боллоо шүү дээ. Тэгмүүд нөгөө үйлчлүүлсэн нөгөө бас хувийн хвшлөө нөгөө салбарлага очих юмуд нь багассан л да нөгөө мөнгө санхүү муудаад ирэхээр энэ бол нөгөө улсын эмнэлгийн ачаалал бол бас илт ихссэн. Энэ нөгөө хямрал болонгууд нөгөө хүмүүс нөгөө өнгө гэдэг юм даатгалаар үзүүлэх тал руу гарч гайгүй нөгөө нэг юм амьдрал ахуй нөгөө санхүүс салын юмнууд гайгүй болоод ирэнгүүт эргээд хувийн хвшлийнхаа тал руу нэг хэсэг нь за би тэнд дэшиг очиж байгаа би нэг мөнгө төгрөгийн болцоотой чи би энэ хувийн эмнэлгээр нэг үзүүлээ явчих. Гэл иймэрхүү зааг гараад. Тийм учраас энд бол төр хувийн хвшлийн түншлэгэл зөндөл олон юмнуудаар нь харилцан ойлголцож байгаа тэр юмуд байгаа. Зөвхөн эрүүл мэндийн даатгалын сангаас тодорхой төсвийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээгээр бас худалдаж авч байна тийм ээ төсөв өгч байна тийм. Нөгөө талаас яг барилга байгууламж, техник, тоног төхөөрөмж, хүний нөөц талаас одоо мэдээч тухайн байгууллага ямар нэгэн зорилт тавиад тийм ээ одоо салбар байгуулдаг ч юм уу. За байгууламжаа томруулдаг ч юм уу тийм ээ. Энэ чиглэлээр яг өсөж дэвжих тал дээр салбарын яам төрцөг яаж дэмжиж ажилладаг вэ? За яг бодит яг байдлыг яг үнээр нь жишээ зүгээр энэ дэр бүр жишээ зээллийн асуудал яриа л да мэдээж тийм. Та одоо тоног төхөөрөмж авъя. Хүний нөөцөө томсгоё, барилга байгууламж томсгоё. Энэ чинь мөрдөөс санхүүтэй холбогдсон тийм. За тэгтэл зээл авъя. Энэ дээр жишээ нь одоо бодлогоороо ч юм уу төр засгаас тийм яг хувийн секторыг дэмжих талаас нөгөө нэг хөнгөлөлтөд зээлд хамрагдаж чадчихэв. Яг үнэхээр үгүй. Энэ хувийн хвшлийнхэн бол энэ юу гэдэг бараг л нэг өөрсдийнхөө өргөдөө сайн дураар эмнэлгээ байгуулад хүмүүсийн эрүүл мэндийн ингээд төлөөд яваад байгаа энэ үйл ажиллагаа нь бол зөв. Энэ бол өөрийнхөө санхүүжилтийн асуудлыг өөрөө босгочвол өөрөө тэр байр хөрөнгөний асуудлыг шийдэн тэн дээр тусалж явах энэ зүйл юм байхгүй. Тийм учраас зүгээр хувийн хвшлийн нэг давуу тал нь яг хөвгтөр ер нь нэг дүүх хурдтай. Тодорхой хэмжээний нэг тоног төхөөрөмж за нэг ийм нэг хагламжлаг ийм шинэлэг ийм өөрсдийнхөө боловсон хүчнээс шууд гадаас өөрсдийнхөө зардлаараа сургаал за нэг жилийн дараа хэд би нэг аав энэ хооронд нь би дахиад нэг ийм бэлтгэж гэдэг юм уу ингээл айгүй хурдтай явдаг. Тийм учраас зүгээр зарим нэг талаараа бол энэ хувийн хвшлтэй нэг юмсандаа үйлчлүүлэх техникийн хүн сурталын тэрнүүд нь баг. Түүнээс бол зүгээр бид нарт бол юун дээр тусал дэмжигтэй юм байхгүй шүү дээ. Тусал дэмждэг бол сайн л байна. Эрүүл яг нэг юмсандаа улсын эмнэлгүүдэд өгж байгаа эрүүл мэндийн даатгалын санхүүжилт гэдэг нэг юм байгаа. Тэр санхүүжилтийг зүгээр хувийн хвшил зүгээр манад өгчих юм бол бид нар заавалчгүй нөгөө нэг амбулатороор хүмүүсийг үнэтэй үзэх шаардлагагүй шүү дээ. Улсын эмнэлгээр эрүүл мэндийн даатгалыг бариад нэг эмэгтэй хүн иргэн хүн очиход үндөлбөрийн шинжилгээнүүдийг хийгээд өгчдөг байхгүй юу. Тэгэнгүүт тэр санхүүжилтийг даатгалын байгууллагаас улсын эмнэлэгт өгчдөг байхгүй юу. Тэгвэл нөгөө нэг хүнийхээ эрхийн хүндэтгэл энэ хувийн хвшлээр ч гэсэн очихын үзүүлэх юм бол даатгалын мөнгөний үзээ их тавьж юу гэдэг үндгөө үздэг юм уу 50% хэмжээлтэй өгөөрэй тэр мөнгөс даатгалын санхүүжилтээс нүгэ. Тэгвэл бид нар хүлээж авахд бүрэнгүй бэлэн дээрээс нь улсын эмнэлэгт өгч байгаа тэр хагалгаан мэдлэг хийлгэж байгаа даатгалын санхүүжилт гэсэн нь их өндөр юм байна. Энэ үегээ бас л адилхан инхтав юм хийгээд их юм бол надад тэгэл өгч гэлтэй. Тэгэх юм бол би үйлчлүүлэгчтэй би бас тэр хэмжээгээр чанартай тусламж үйлчлэгээ тэр юмнуудыг үзүүлнэ. Тэгэхээр энэ дэр хувь улс гэхэр ингээд ялгаатай те нэг айлын хоёр хүүхд юмштэй үг нь бол тийм ээ. Гэтэл ялгаатай хандаад хуваарлт нь надад шууд нэг нь их санхүүжлаа нэг баг санхүүжилж аваад байдаг. Энэ дэр мэдээж хувийн мэдээж гомдолтой байдаг шүү дээ. Гэтэл эцсийн үр дүн нь юу вэ гэхээр энэ төр засгийн бодлого нь иргэн хүнд очиж байгаа эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанарын л асуудал шүү дээ. Тэр иргэнд очиж байгаа тусламж үйлчилгээ маш бага зардлаар за чанартай л хүрэх хэрэгтэй тийм ээ. Тэгтэл энэ дээр заавал улс руу их хүн гөхөр мэдээж нөгөө иргэд улс руу очиад ачаалаад байдаг. Тэрс нь хоёулаа ярьж байгаа төрөх эмэгтэйчүүд бол маш их ачаалалтай. Улсын эмнэлэг дээр биелэхэд дүүрэг дээр очиад нэг яахан таргах цаг авахд сарын дараа цаг авч байгаа. Тэгтэл тэр сарыг хүлээж байгаа хүн чинь хүлээхгүй ч юм биш үү тийм ээ. Эрүүл мэндийн асуудал тулгамдсан хүн байж болно шүү дээ. Тэгтэл өнөөдөр тэнд хувийн сектор хоосон байж шүү дээ. Тий.
Тэгэхээр энэ дэр ягаад эрүүл мэндийн салбар дээр мэдээж тулгамж байгаа асуудал яг энэ зөвхөн юм биш л дээ. Яг хувийн секторууд нэгдээд тийм ээ одоо хувийн эрүүл мэндийн салбарын бас нэгдсэн холбоо гэдэг байдаг штэ. Та нар нэгдээд бас мэдээж салбар яамда эрүүл мэндийн даатгалын сандаа бас өөрөлдөлт ч юм уу хүсэлт ч юм уу гэж уламжилж болдгоо юм бэ. Яг өгч байгаа юмнууд байгаа. Бас хийж байгаа юмнууд ч бас байгаа. Огт үгүй гэдгүүнээс энэ тэгж болохгүй. Жишээлх юм бол нөгөө геомодиализийн аппарат гээл нөгөө бөөрийн дутагдaltaа үүдгээл улсын эмнэлгээр бүх юм төвлөрдөг байсан бол одоо зарим эмнэлгүүдээр нөгөө диализийн аппарат энэ төр нь бас жоохон хөнгөлтийн тэрмэнд үзүүлжүүрэл явцсан шүү дээ. Тэгэл бас ачааллаа багасгаж байгаа. Яг янз бүрийн тийм ийм улсын эмнэлгийн ачааллыг ингэж багасгахаар тэгэл янз бүрийн санал энэ төр юмнууд өгдгийг тэгэл нөгөө дарга зэргүүд нь солигдно, магадгүй нэг хүн дээр нь очиод гацна. Тэгэл ерөн зүгээр янз бүрийн хүн суртлын тэр юмнууд бол ер нь их шүү дээ. Тэгж байгаа баг бор зүрхээр ингэ зүтгээд ингэ явах юм бол болж байгаа байхгүй юу? Яг эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн газраас бол харин бидрэг тусгай зөвшөөрлийн мэргэжлэгээ дагаад та нар үйл ажиллагаагаа явуулаа. Та нар явуулахдаа энэ бодлогоор хүний эрүүл мэндийн төлөө чанартай нөгөө тасралтгүй нөгөө юм баталгаатай юмар үйлчлээс гол бодлого энэ төр юмнуудын байж байгаа хүмүүс. Эндээс санхүүгийн асуудал юмнуудыг та нар өөрсдөө босгож байгаа. Дээрээс нөгөө өндөр өртөгтийн туслам зөвчлөгээ нэг юм байдгаа. Тийм. Тэрний зардаг төрөөс дааддаг болсон. Төрөөс дааддаг нөгөө үений нөгөө нэг хагалгаа магалгаа гэл тийм үү. Гэхдээ тэр өндөр өртөгтэй хагалгааг чинь хувьчлын зөнзөн хийдэг шүү дээ. Тэр өвдөг нэг үе муу байдаг юм. Тэр манай эмнэлэгт бол дурангийн хагалгаа магалгаа гэл тэгээ нөгөө шээс нь гоожд хүмүүсийн сэтг тор гэл юмнууд байгаа байхгүй. Улсын эмнэлэгтэр бол даатгалын нөгөө нэг санхүүжилгээд хөнгөлж өгöd байдаг. Манай дээр өгдөг. Магадгүй хэрвээ юу гэдгийг яг хагалгаа хийсэн гэдэг юм уу тоо давтамж юм байх юм бол зарим их талаар хувийн хвшлэр нэг тоонуудын дээр улсын эмнэлэг бага байгаад байдаг. Ер нь бол нэгээсэндээ хувийн хвшлийн эрүүл мэндийн салбар бол улсын бас энэ төвшин юутай эмнэлэгтэй бол зарим нэг нь бол ингээд дэшээ бас өрсөлдөл энэ янз бүр л байгаа. Жишээлх юм бол одоо зөвхөн манай багш нар нөгөө нэг мэрэгчлэнх тэн дээр гайх багтаа. Манай улсын эмнэлгүүс дээр бол нөгөө төрөх эмэгтэйчүүдийн тусламж үйлчлэг бол мундаг. Дааж нөгөө эмэгтэйчүүдэд жаахан доош нь хайчихсан. Гэтэл эмэгтэйчүүдийн энэ салбар дээр харин хувийн хвшлийнх нь бол улсын эмнэлгээс давуу гэдэг юм уу зарим тусламж үйлчлэгийн тэрнүүдийг үзүүлж байгаа. Яг тийм учраас энэ үднээс манай хувийн хвшлийн эрүүл мэндийн холбоо, манай их барих эмэгтэйчүүдийн нийгэмлэг, хувийн хвшлийн эмэгтэйчүүдийн эмчний групп гэх юм байгаа л да. Ер нь эмэгтэйчүүдийн салбарыг энэ хувийн хвшлийнх нь давамгай хөгжүүлэх нэлээд их өгдөг нөмөр нөлөөг оруулах юм байна. Яг нь эмчтэр бол манай улсын эмчтэр сайн эмчтэр байгаа л да. Нөгөө нэг аппарат тоног төхөөрөмж гэдэг нөгөө юмнуудын нөгөө хангаж өгөхтэй нөгөө төсөв санхүүн тэр юмнууд нь хүрдгүү ч юм уу өөр янз бүрийн шалтгаан байдаг юм уу. Дээрээс нь тэр нэг эмч нөгөө нэг ажлын ачааллыг олон дүүчлээд байхад яаж тэр юмч нөгөө юм биш ингэж явах юм. Тийм учраас бас л энэ дээр нэг юм бүхэлдээ нэг юм бодлогын тэрнүүд явахгүй бол энэ ойрын 1-2 жилдээ нэг актер үр дүн төрөхгүй л болов л гэж би зүгээр хувийнхаа бодлоо би бодож байгаа. Би бол танаа нэвтрүүлэх орсноор зүгээр Энхтайван гэж хувийнхаа зүгээр үзэл бодлыг л илэрхийлж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр иргэн хүн нөгөө би насаараа нийгмийн даатгал төлсөн хүмүүс тийм. Нийгмийн даатгал төлсөн хүнд ямар ч сонголт байхгүй. Нөгөө даатгалаараа хөнгөлтөө авахын тулд улс дээр очиж сарын дараа явах торлох гэдэг усаад байна. Тэгэхээр энэ арай л бас боломжгүй зүйл байгаа даа тийм. Иргэдэд ямар ч сонголт байхгүй. Ер нь бол тийм. Уг нь бол нөгөө иргэн хүн эрүүл мэндийнхаа даатгалаараа би өнгөө тусламж үйлчлэг авах хэрэгтэй. Улс төрийн мэдээж амталтын үйлчлэл дээр 12 мянган төгрөг өгөхөөр болчиход байгаа тийм ээ. Тий. За тэгээд хувь дээр очивол тийм 12 мянган төгрөг өгөхөөр болчиход байгаа. Улс төр очих юм бол нийгмийн даатгалаараа эрүүл мэндийн даатгалаараа нэг амталтын үйлчлэгийг өнгөө авчиад байгаа тийм ээ. Тэгин гут л юу яаж яах вэ? Яг тэр сонголтын асуудал. Улсын эмнэлэг рүү очих юм бол чи үн төлөвгүй үзүүлнэ шүү. Хувийн хвшил рүү явах гэж байгаа бол бид нар санхүүжилтийн тэр юм шин тэр амбалтаар өрөөхөд энэ тэр харуулах гэж бол бид нар мөнгөний өгөхгүй гэл ингээ хаваад үлдчихэж байгаа байхгүй юу? Танаа нөгөө даатгалын санхүүжилт гэдэг юм уу тэр юм чинь төр даажлагаа юм бол энэ хүн өөрийнхөө сонголтыг л улсынхаа юмдаа үзүүлнэ үү, хувьдаа үзүүлнэ үү тийм үү? Тэр доктор профессорт нь үзүүлнэ үү, шинэ нэг залуухын зан харцаасаа тийм энэс нэг гой сайхан үзүүлээгээд байна уу? Нөгөө нэг сонголтын хүндэтгэл өгөх хэрэгтэй юмнууд өгчүүл ингээл уг нь асуудалгүй явчихлаа байхгүй. Яг нөгөө нэг ачаалтай салбарууд гэдэг чинь эрүүл мэндийн салбарын одоо төрөх, гэмтэл гээл тийм. Яг эдгээр дээр болохоор улсын эмнэлэг бүр хит ачаалтай байгаад байдаг тийм. Тэгэхээр хувийн секторууд нь хоосон байгаад байдаг. За тэрнгээр бүр лиценз авах эмнэлэгч олдохгүй тийм ээ. Одоо зөвшөөрөл авах эмнэлэгч олдохгүй юм байгаад байдаг. Тэгэхээр мэдээж төрийн нэг нэгдсэн бодлого бас энэ дээр дутагдаад байна л да. Мэдээж хоёул эрүүл мэндийн салбарын асуудлууд ингээд яриад байвал мэдээж тоомшгүй тийм. Ер нь л их олон асуудал энэ төр юмнууд байгаа даа. Их олон жил явж байгаа юм.
манай эрүүл мэндийн систем асуудал бол ер нь бол хүн дэндээ орцсон шүү дээ. Гадуур хүртэл сошиалнуудаар хүртэл бараг л нөгөө нэг энэ юуны үед орцсон билээ нэг тийм болцсон энэ гэж ярьдаг шүү дээ. Тэгэл нөгөө нэг энэ бусад нөгөө нэг яамд юунуудын хувьд ингээ ярингууч нь манай эрүүл мэндийн яам л ингээл энэ доошоо энэ сүлд нь л явдаг. Тэ гэтэл энэ цаан чинь бас нөгөө нэг үнэхээр бас нэг хүн байна шүү. Хүнийхээ эрүүл мэндийн төлөө энэ хүн өөрийнхөө эрүүл мэндийн төлөө нэг анхаарал явах гэж байгаа бол тэр сонголтын үндэн тэр даатгалын сагвчлалд улс хувийн хвшлээ яахгүй. Чи өөрийнхөө энэ мөнгийг л зар. Чи одоо энэ сард нэг үзүүлэх чамд одоо юу гэдгийг 100 мянган төгрөг байгаа ш. Энэ нэг хаан зархан чиний эрхийн асуудал гэдгээс ингээл ерөнхийдөө зөвөр энэ юмнууд бол яригдж байгаа юмнууд байгаа. Яригдаал тэгэл байхгүй унаал тэг хизээ хэрэгжих мэдэхгүй. Тэр ялангуяа тэр нөгөө өндөр өртөгтэй тусламж үйлчилгээгээл ярьсан хувийн хвшлийн нөгөө зарим нөгөө нэг тэр сонгон шалгуулт гэдэгт ороод өндөр өртөгтэй хагалгаан тэрмүүдээ даатгалын санхүүжилтээр авъягсан тийм эмнэлгүүдийн тэр хагалгаан тэрмүүдээ нөлөөлөлт нэлээд хийцсэн. Тэгээ эргээд нөгөө нэг санхүүжилтээ авъя гэхээр нөгөө мөнгөийг шийдэж өгдөг. Тэгэхээр яг энэ нөгөө нэг хувийн хвшлийн чинь нөгөө нэг эргэлздэг нөгөө нэг мөнгө төгрөг нөгөө юмнууд нь энтэй явахгүй дахиад хөгжиж чадахгүй бас давхар нэдээ саад болчихж байгаа байхгүй юу? Тэгж яхаар эсэг юу яаж явах юм бол та нар мөнгө төгрөг аваа болцоо хүмүүс аваад нэг үс ингэчих юм бол энэ хэд нэг хоорондоо нэг өвчрөө олол ингээл явчихна. Яг хуу хувийн хвшлийн эрүүл мэндийн нэгдсэн холбоо гэж том байгууллагын л дээ. Бүх үед улсын хэмжээний хувийн хвшлийн эмнэлгийн нэгсдэг. Тэр манай байгууллага бол сайн байгууллага. Бас бидний дунд нөгөө болохгүй бүтэхгүй байгаа бүх юмнуудыг л тэр эрүүл мэндийн газрын төвшөнд, яамны төвшөнд, тэр дээд төвшөнд ингээ хүрэх гал ингээл яваал байгаа. Тэгтээ энэ явуулт юмнууд нэлээх удаан явж байгаа. Сайн үзүүлэлт энэ юмнууд бол байгаа. За тэгвэл эрүүл мэндийн салбараас та бас эмч хүний хувьд ямар нэгэн ол тамжилтыг олж харддаг уу? Зөндөг шүү дээ. Нэг ясна тэр нөгөө социализмын үеийн эрүүл мэндийн байгууллага одоогийн хоёр ч бол мундаг шал өөр болцсон шүү дээ. Ер нь бол бүр илт мэдэгдэж байгаа. Одоо тэр манай нөгөө нэгдүгээр эмнэлэг хавдар судлалын тэр нөгөө эргэтэн шилжүүлэх мэслээ нөгөө гемодиализийн аппарат тэр нөгөө бөөрийн нөгөө дутагдлаар чинь одоо хүмүүс тэр баг нөгөө юу гэдэг нас орох юм болчиход байна шүү. Нөгөө донорын тэр нөгөө донорын асуудлыг нөгөө хуулийн асуудлыг хурдан ингээд шийдэл ингээд явуучих юм бол ингээд болох гал байна. Зөвхөн эмэгтэйчүүдтэйгээ холбоод үзэхтэл юу байхгүй юу? Урд өмнө эмэгтэйчүүдийн тэр умаас амны хавдар, уулийн хаа, савны гаднах жирэмсний чинь энэ хөвлөгийн зүсээс нээж байгаа л хийдгэл байсан байхгүй юу? Ийм том зүсэж байгаа л. Тэгэл тэр хүний нөгөө хөдөлмөрийн чадвар хаалт чинь нөгөө 14 хоног моног наатлан гэж явдаг л байсан. Одоо бол дурангаар хийдэг болчихсон. Дурангаар гэдэг нэг юм хөөсний орчимд нэг нөхөөгөл хөвлийн доотлол нэг 0.5 см зүслэгийг л энэгээр байдаг болсон. Энэ дурангийн хагалгаар тэр умаас амны хавдар гэдэг юм авчихсан. Авдаг болчихсон. Би түрүүнд хэлсэнтэй манай эмнэлгээр бол нөгөө хөвлийгээр хийх хагалгаа мис заслуудын 70 мислүүдийг 70% нь бид нар ямарсан дурангаар хийж чадчих байгаа. Энэ бол бидний том амжилт байхгүй юу? Яг энэ дээр ч гэсэн би нэг судалгаа энэ юмнууд хийгээл бас энийг гаргаж тавья гэж бодож байгаа. Энэ манай улсын эмнэлгүүд хүртэл бас энэ юмнуудыг боддог бас нөгөө төр зэсгүүс гэсэн боддог. Энэ хөвлөгээр хийдэг хагалгаануудыг 70% дуранлуу оруулсан байна гэдэг чинь улсын эмнэлгээр бас нөгөө нэг боломжууд байгаа байхгүй юу? Тэр төр зэсгээс нөгөө аппарат тоног төхөр хэмжээнд аваад эмчийн тоомог энэ дээр жаахан нэмж өгөөл эмчнэрийнхээ цалинмнуудыг яал эмчнэрийнхээ жаахан урамшуулаад ингээл явуул болно. Энэний цаатал бас нэг юм байдаг шүү дээ. Энд чинь үнэлэмж гэдэг нэг юм байдаг байхгүй юу? Зүгээр нацгийн нэг 28 жил ажилласан нэг ийм эмэгтэйчүүдээ зүгээр нэг гадаадын нэг улс оронд байх юм бол тэгэл нэг сарын цалин нь бол нөгөө нэг $10,000 молор гэдэг юм 20 морь гэл ингээл дээшээ явж л байдаг байхгүй юу? Ер нь бол. Тэгээ гэтэл бол нөгөө ер нь энэ төвшний ажиллаж байгаа манай улсын эмнэлгүүдийн эмчнэр энэ тэрийг үзэхгүй жижигэр мэжрүүн тэр хийсээр байгаа тэгэл нэг сая хэдэн зуун мянган төгрөг. Тэг байгаас нэг ясандаа энэ мэрэгчлээ нөгөө хүн чинь дуртай олон жил ажилласан уг нь бол мундаг үнэлэмжтэй эмч байдаг. Ингээл зүтгүүлэл байдаг. Тэгэл тэр өндрөл удахгүй нөтгтөгтэй гарна. Олон жил ажилласан бие мэн муудна. Тэгэл дараа нь өвдөж өрөөд байх юм бол чи өвдөж нүгэл чи одоо юу гэдэг манай байгууллага чам туршлах хэрэгтэй байд. Энэ зардалсан ч гэдэг юм уу альжил эрүүл мэндийн даатгалын сангаас энэ бол манай эрүүл мэндийн салбарт их том хөрөнгө оруулалт хийсэн энэ мундаг үнэлэмжтэй эмч шүү. Энэ эмчээ юу гэдэг магадгүй тэр өмнө гадагшаа нэг эмчилгээнд явж байгаа бол зардлаа шууд автоматаа дааж гэдэг юм. Тиймэрхүү юмнууд байж болно шүү дээ. Эхний ээлжинд яг хөөхтөр манай эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа эмнэлгийн ажилтнуудаа бид нар эхний ээлжинд бас нэг тогоонд байна гэдэг үднээс тэр эдгээр харж хандаж хамгаалж мөнгө төгрөг тусалж өгөх хэрэгтэй байхгүй юу тийм ээ.
Тэгэхгүй эхний ээлжинд нөгөө халуун тоон дотор байгаа нөгөө бие бинийгээ дэмжиж өгөө сайхан өөд нь гаргаж өгөхгүй өөр юмнуудыг өөдөнд татаа тэгвэл энэ бас жаахан бүрх гэдэг юм жаахан хол сонсогдсон шүү дээ. Тэгэд манай нөгөө энэ эрүүл мэндийн салбарт ажилласан настай болсон үдэж ирсэн хүмүүс зөндөл байгаа. Манай 2 дугаар эмнэлгээр энэ төр үзүүлж өгдөг тэр юмнууд бас байгаа. Тэгтэл тэр бол зүгээр бас нэг хангалтгүй. За нөгөө талаас хоёлаа бас эрүүл мэндийн салбарын хамгийн чухал тийм ээ тулгамдаад байгаа асуудлыг дордъё тийм ээ. Таныхаар нийгмийн даатгалын тогтолцоо юм уу тийм ээ? Эсвэл энэ эрүүл мэндийн салбарын тогтворгүй байдал юм уу? Эмч ажлыг хүрлцээ юм уу? Тоног төхөөрөмжийн асуудал юм уу тийм? Мэдээж нөгөө тоног төхөөрөмж тэр бол нэг үе бол орж ирдэг болцсон. Энэ дээр бас тодорхой хэмжээгээр нэг ажиллах боловсон хүчин энэ юмд бас бэлтгэгдсэн юмнууд байна. Хамгийн гол нь тэр нэг мэрэгжил мэдлэгээ дээшлүүлж байгаа энэ юм дээр нэг энэ юмнуудыг хийгээд би ингээд цаашаа нэг хөгжүүлчих энэ нэг сайхан нэг сэтгэлтэй гэдэг юм уу нэг эмч эмнэлгийн нэг ажилчтай шүү дээ. Бүх сэтгэлээс нөгөө нэг тэр ажилтаа нэг хүний эрүүл мэндэд зориулж байгаа. Энэ хүмүүсийг сайхан урамшуулж нэг жаахан урам өгөх хэрэгтэй. Тэр сая нөгөө нэг багш нарын цалин мал ингээл нөгөө нэг үр дүнгийн урамшуул гэж баахан юм яриа л байна лээ. Нөгөө нэг манай эмч эмнэлгийн нөгөө хэдэн ингээл доошо бас л байхгүй л байгаад байгаа. Ер нь яг үнэн чанартай бол эмч эрүүл мэндийн ажилтнууд нь бол бас л нөгөө өдөр шөнөгөө тэгэл нэг цуус нөөж гэдэг юм өмхий баас мас бөөлжс гэл 9 шидийн юмтал хутгалдаг шүү дээ. Би бол одоо нөгөө хувийн тал руу гараад би 14 жил болцсон. Одоо би улсын эмнэлгээр очиод жижиг хэгээ хоногны маргааш мунд гих ятрах бах ер нь бол магадгүй юу гэдэг би нэг 14 нэг сарда нэг 7-8 жижиг хийхээ бол магадгүй дараа нь ядаргаанд орж магадгүй. Хүний эрүүл мэндэд тийм л хортаал тэр юмыг л хийгээл байгаа байхгүй. Манай нөгөө улсын эмнэлгээр ажиллаж байгаа эмч нар маань бөгөөд нэг баг залуугаас тэр юм дээр нэг нухлагцсаар байгаад аливаа нэг ингээл базуулаад зүтгүүлэх нэг хэвэнд нэг баригтаа зүтгээл явж тийм ээ нэг хэсэгт ингээл явчихад байгаа байхгүй. Тэгэл энэ хүмүүс нөгөө тэтгэвтэй гарангуут нөгөө нэг архив хууч янз бүрийн юмнуудаас сэтрэл ингээл өвдөж ирэл өрөвдөлтэй байдал орох тийм тохиолдол биш шүү дээ. Тийм учраас эмч эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа энэ хүмүүсийг цаахан анхаарч ирнэ анхаарахгүй л ирнэ болохгүй болцсон байгаа. Дараагийн нэг юм бол тэр эрүүл мэндийн даатгалын асуудал. Тэр эргэн хүнийхээ даатгал эргэн хүндээ эрүүл мэндийнхээ даатгалгаа санхүүжилтээ тэр улсдаа зориулна, хувьдаа зориулна, хиндээ зориулна тэр эрхийн л өгчгөлдөө. Заавалч улсын эмнэлэг рүү гэл нэг тийшээ өгвөл би санхүүжилж нөгөө нэг нэг төр засаг нэг дарган тэгээл өгч болохгүй шүү дээ. Нэг юмсэндээ энэ яг хөтөр нөгөө хувь хүний нөгөө эмчээ сонгох гэдэг юм уу эрүүл мэндийнхээ даатгалыг нөгөө ийстэйшэн зарцуулах нөгөө эрхэн дээр чинь бас нэг халдаалгаал асуудал байгаа байхгүй. Энэ юмнуудыг ингээл бас нөгөө нэг эргэн хүнд нөгөө нэг тэр эрх юмнуудын чөлөөтэй өгч эрүүл мэндийн тэр байгууллагт нь улс хувих гэхгүйгээр тэр нөгөө санхүүжилтнүүдийн өгч тэгвэл эн чинь ингээл огцом хөгжил гараад ирнэ шүү дээ. Магадгүй өнөө дээр чинь хувийн хвшлэрээс бие дагаад дорхонд босоод гараад ирнэ. Хувийн хвшлийн ингээ босоод гараад ирэхээр энэ цаатал заавалч нөгөө юм чөлөөт өрсөлдөөн гэдэг юм гардаг юм. Эмчилгээ онцлогооны арга техник боломжрол үр дүнтэй юмыг болгох дээрээс нөгөө гадаадад байгаа техник технологи Монгол хулгай хийх гэдэг юм нэг нутгшуулах. Ерөнхийдөө нэг олон жилийн ажилласан эмчнэр бол ингээл гадаад бус орнд очиад ингээ зарим нэг хийгдэг юм ханаад энэ чинь бол ингэж хийдэг юм байна шүү дээ. Ингээ харангуут өөний чинь ингээл хийчих хэрэгтэй юм байна шүү дээ гээл нэг мэрэгчт мэдлэгээ нэг хоорондоо нэг багаараа ярилцал ном мантар уншаад энэ дээр юм байна энэ улсад ингэж хийдэг юм да ингээ харангуут аваад явчихж байгаа байхгүй. Яг энэ юмнууд бол зүгээр хувийн хвшлийн салбар дээр бол дамгаа байгаа зүгээр улсын эмнэлэг дээр болохоор бас л нөгөө эмчнэрийн маань нөгөө нэг ачаал нөгөө юу байна шүү дээ хэцүү байна шүү дээ. Амьдрал хэцүү байж та гэдэг шиг тэр юмнууд тэнд л байгаад байгаа. Гэхдээ тэргээр энэ баг цалингаар дээр нийгмийн халамж байхгүй тийм ээ хүнд нөхцөлд тийм ямар ч юм ажиллах боломжгүй шахуу тийм орчинд одоо эмчнэр маань хүний аим аврах гал ажиллаж байлаа. Үйлчлэгч манаас эмчийнхээ ажлыг ойлгоод тийм бас боловсон соёлтой бас харьцах юм бол тухайн хүний ажлыг хөнгөвчлж байгаа бас хамгийн том чухал зүйл л дээ тийм. Тэгэхгүй тэгээд өнөөдөр тэр юм шидэн төрний цалинтай ямар орчинд хичнээн хүн өдөрт үзээд ямар ачаалтай ажиллаж байна тийм ээ арга арт нь ямар асуудал байна гэд маш олон одоо зовлон дунд тэр юм өнөөдөр өглөө 8-аас үеийн бүрийн хотол ингээ ажлыг хийж яхад бас иргэд манаас энийг бас ойлгоод зөв ойлгоод тийм боловсон харьцаж бас том дэм болох юм болов уу гэж би хөдөө бодож байна л да. Тэгээд эмэгтэйчүүд чи хоёулаа бас ярилцах цагаас өндөрлөг томд өгсөн байна. Тэгэхээр мэдээж та өөрийнхөө мэрэгчлэр бас мэдээж бахархдаг л байлгүй. Тэгэхээр хамгийн бас тийм мартагдчихгүй тийм яг өөрөөрөө бахархаж исэн үе хизээ. Энэ мэрэгчлэрээ бахархаж исэн үе хизээ. Ер нь л өдөр бүхэн л бахархдаг шүү дээ.
Ер нь бол зүгээр ялангуяа би нөгөө мэслийн эмч учраас хагалгаа мэсцээс л бүхэн зүгээр нэг юм өргөс авч байгаа шиг юм ил юм байдаг. Дандаа хүнийг гидсийг энэ төр хагалж дандаа дотгосоо нөгөө далд хэлбэрээ нэг төр явна. Тэгэл тэр хагалгаа мэслийн тэр юмудыг хийгээл ингээ ганаад ирэхэд бол эмч эмнэлгийн ажил нөгөө хамт орж байгаа баг бол бүгдээ л баяртай. Өдөр бүхэн баяртай л байдгийг ерөөсөө. Тийм учраас гарч ирээл тэгэл нөгөө гэр оронтойгоо нөгөө уулзах нөгөө хагалгаа мэс чинь нөгөө нэг сайхан боллоо нөгөө нэг гарах үедээ нөгөө хүн чинь сэтгэл санаа нэг гоё болоод нөгөө нэг би нэг нүрийн хөврлөг хэлсэн юм тэгэл баярлалаа гэдэг ингээ гарч байгаа. Энэ л хамгийн их гоё юмнууд байдаг. Нэг ясандаа тухайн эмчид юу хэрэгтэй нөхөр зүгээр сэтгэлийн урмын өгчгөл юм бол болно. За яг алдаа унаа янз бүрийн юмнууд бол зүгээр ер нь гарч болдог. Тэрийг бол бас яг нөгөө наанта цаантаа хамтахгүй бол зүгээр нэг юм нэг бухимдал юм гарангууд нэг сошиал юм дээр тавингууд л ингээл газар аваад явцдаг. Тэгвэл тэр чигт нь ирэлбэлээс системийг доош нь унгадаг бас тиймэрхүү юмуд бас байж болохгүй. Тийм учраас бас эмчинч гэсэн бас үйлчлүүлэгчтэйгээс нөгөө харьцаа хандлаган дээр анхаарах ёстой. Дээрээс нь бас манай үйлчлүүлэгч хүмүүс үртэл бас өвдөд ирж байгаа гэдэг үгнээс эмчтэйгээ л ерөөсөл дотн харьцаа л үүсэх. Бид нар яамаар нь ийм юм ойлголцлын асуудал. За баярлалаа. Тэгэхээр бидний бас урилгыг хүлээн авч хүрэлцэн ирээд өөрийнхөө үзэл бодлыг чөлөөтэй ярилцсан танд маш их баярлалаа. За тэгэхээр бас эрүүл Монголын төлөө, эрүүл Монгол хүний төлөө зүтгэж яваа үйл бүхэнд танд бүтэх болтгой гэсэн эрүүлгээр өнөөдрийн нэвтрүүлгийг нэмээд өндөрлүүлье. За өнөөдрийн хувьд бол хоёулаа их л олон янзын сэдвүүл ярьж шиг боллоо. Ингээ ер нь бол зүгээр энэ эмэгтэйчүүдийн дунд байдаг асуудлыг олон жилийнхаа туршлагын үүднээс мэрэгжлийнхаа зүгээс би нөгөө мэдээлэл юмуд өгсөн. Энэ мэдээллийг өгөх талд тусалсан танд болон танай лайв ТV-гийн хамт олонд ажлын амжилт хүсье. Баярлалаа. Бидний хамтдаа үзэгчдээ баярлалаа. Вакцин ток шоу танд хүрч байна. Өнөөдрийн зочноор их барих эмэгтэйчүүдийн Урогинекологийн эмч, клиникийн профессор, тэргүүлэх зэргийн эмч, эмэгтэйчүүдийн эмнэлгийн захирал Нармандахын Энхтайван оролцлоо.